Аларсаа цаг хэтэрч гэж аав эмнэлгийн төлбөрөө хүлээж байгаа. Намайг авраач. Би 100 саяыг өгье. Та надад 100 саяыг өгнө гэсэн. Энэ нууц кодгүй. Ахиж нүдэнд битгий үзэгдэх. Эмнэлэг яв. Мэдлээ. Эмчээ мөнгө олчихсан. Хурдан манай аавд хагалгаа хийгээд өгөөч. Амийн авраат өгөөч. Мис цасал товл. Игчээ аав зүгээр болох болоо. Шавай. Тайван бай. Аав ирүүл болно. Бүх юм сайхан болно. Эмч таныг имээ цагт нь угаарай гэсэн. Би намайг хордуулсныг мэдээд. Нүвэ ишаа надаар оролдож ил байдаг. Танд баярлалаа. 1 саяар нь аавда хагалгаа хийлгсэн. 1 саяын дүүдээ өгнө. Үлдсэн нь таних. Баярлалаа. Аавыгаа эмчлүүлэх мөнгө хэрэгтэй байсан хэрэг үү? Тийм үү? Тэгээд ийм хийсэн юм уу? Эмчээ. Аав маань яаж вэ? Бид чадах бүхний хийлээ. Та нар хорж салах ёс хийтээ. Аав нь та хоёртой хорхорон үлдээгээгүүдээ л харамсаж байна. Аава. Би найз залуудаа надад туслаач. Аава. Энэ миний найз залуу. Нэр нь Намайг Вэй Ишэн гэдэг ахаа. Би охины чинь найз залуу. Болж тээ. Би чамд охиноо үлдээлээ. Цаашид охиныг минь харж хандаж яваарай. Хизээ нэг өдөр хайргүй болвол охиныг минь битгий цагинж зодоорой. Ойлгосноо? Шавай. Их чихээ гэрт очоорой. Ойлгосноо? Санаа битгий зовоо. Би охин чинь сайн хандна. Шавайгийн цусны өвчин яах вэ? Хэрвээ боломж олдвол дүүдээ туслаарай. Боломжгүй бол битгий санаа зовоорой. Үний өвхөл амьдрал ганцхан. Аав нь чамайг буруутгахгүй. Битгий санаа зов. Ахаа санаа зовлтгүй. Би Шавайгийн хүрэг ах юм чинь чадах бүхнээрээ туслах болно. Энэ ээжих чинь Хава. биднийг орхиод явлаа гэж үү? Бидэнд ганцхан та байсан штэ Хава. Хэд хоногийн дараа Үнэхээр гэрлэгтээ итгэлтэй байна уу? би аавд чинь чамайг харж хандна гэж амласан шүү дээ. Мөөлөгч чинь яаж манай Вэй уухтын эзэгтэй болно гэж бодов? Ээж та яаж байна? Хин чамайг дуураараа гэрлэгсэн юм. Энэ миний хүлэн зөвшөөрсөн ганц эхнэр. Та хүлэн зөвшөөрвөл тэр таныг ээжээ гэж дуудана. Зөвшөөрөхгүй бол битгий бидэн дээр ирж бай. Чи мохороо хүүхэд. Ваншиха. Чи таньдаг юм уу? Ахлах сургуульд нэг ангид байсан юм аа. Энийн аав нөгөө хогт өдөг дүү охин нь харин цусны өвчтөй илүү дээ. Тэгж санаад байх юм. Чи манай Вэй уухт ямар хайл болохыг мэдгүй. Чам шиг энэ яаж тийм хол мөрөөдөж чадваа. Би авагтынхан хүн дээрлэгдэг хэрээс хитэрсэн муухай айл байна. Манай аав хогт өдөг байсан үнэ. Гэхдээ худлаа хэлж хулгай хэлгүүгээр дүү бид хоёрыг хүн шиг өсгсөн юм. Таны хоолыг хулгайлсан биш. Битгий намайг дорд үзээд бай. Лингийн байрыг булаачхад бас олон дол юм чалчин гинэ. Өнөөдөр би чамд хүн ямар байх ёстойг сургаад өгье л дөө. Вэй Иша миний эхнэрийг та сурахгүй байх. Ахаад дээрлэхвэл намайг их хүрийн холбоогоо мартсан гэж битгий зэмлээрээ дээ. Ойлгов уу? Игчээ. Вэй захирал Ваншихантай гэрэлчихсэн юм чинь хоёул ээж бэр хоёр болох цаяагүй юм байна л да. Би таны өгсөн бүхнийг өнөөдөр эргүүлээд өгчий.
Охин минь санаа зовлтгүй. Чи манай гэрийн цорын ганц бэр болно. Тэр хоёр хэдийн гэрсэн байлаа ч гэсэн надад салгах 100 арга байгаа. Вэ явахтын бэрийн судлыг заавал төрсөн охинд авчигнө. Өнөөдрийн явдалд уучлаарай. Таныг В группийн ерөнхийлөгч гэж мэдсэнгөө. Би аав чинь чамайг харж хандна гэд амлчихсан. Гэхдээ ээж чинь Тэр баг байхаас л надтай ойр байгаагүй хүн. Би төрсөн хүн биш юм шиг л байдгийн. эцэг их нь адислаагүй гэрлэлт жаргалтай байдаггүй. Эсвэл хоёлаа салах юм уу? Вэ иша миний ихнэр намайг үхээс нааш надаас салахгүй. Ойлгов. Чамд бодох 3 өдрийн хугацаа байна. Томилолтоор яваад ирэхдээ би өөр хариу сонсомоор байна шүү. Залуу эзэгтэй, эзэнтэн энэ байрыг таны нэрээр шилжүүлсэн. Бас энэ картыг та үргэлжлүүлэн ашиглаж болно. Бас эзэнтэн Шавай авахыг эмчлэх хамгийн шилдэг цусны эмч олсон. Эзэнтэн тантай сайхан амьдрахыг л хүсэж байгаа шүү. Ойлголоо. Чамд баярлалаа. Игчээ хөргөө ах ямар хандаж байна? Тэр их сайн хүн байна лээ. Чамайг эмчлэх эмч олж өгсөн шүү. Танд муухай ажиллах юм бол заавал надад хэлээрэй заяа. Үзүүлээд өгнө. Тэгвэл эгчийг хамгаалахын тулд хурдан идэх хэрэгтэй те. Игчээ чи миний хүүгийн мөнгө холбоо сүлбэгээр энэ өвчтөд үгээ эмчлүүлнэ гинэ. Вэ явахтад орно гэж ястаа мөрөөцсөн ч хэрэггүй шүү. Чамайг даваад гарах хэсгийг харъя л да. Чамайг даваад гарах хэсгийг харъя л да. Та нар чи хэм бэ? Яагаад игчийг зодоод байгаа юм бэ? Танаа игч зодуулж байхдаа таарсан хүн. Чи мэдгүй байх л да. Имжилгээний чин зарлыг олох гэж игч чи ирчүүдэд бие үнсэн штэ. Тийм бузар аргаар олсон мөнгөөр чи эдгэрлээч бузарцсан байх байлгүй дээ. Тийм биш гэж юу? Чи бити худлаа яар. Миний игч тийм хүн биш. Лин юу ээ? Намайг яагаад ингэж байгаа юм бэ? Хүүхэд дээрлэхвэл чи удаан амьдрахгүй дээ. Ямар эцэг их чамайг төрүүлсэн юм бол да. Ахиад хараавал би наад амын чи урчхан шүү. Чи мөнгө л хүсээ үсттэй. Энэ дээр гарын үсэг зурч. Энд 5 сая байгаа. Тэрийг аваад хүүгээс минь хурд сал. Та тэрнтэй багасаа хүндий байсан гэсэн тийм их хүч гэж юу ахав дээ? Би өмнө нь хүүхэдтэй хайргүй эцэг их гэж байхгүй гэдэгт итгэдэг байлаа. Одоо хараа итгэхгүй байна. Ямар эцэг их хүүгийнхээ бодлыг ч хүндэтгэхгүй эхнэрийн хүчээр салах гээд байдгийн. Та хүүдээ огт хайргүй юм бэ? Вэ яшаа үнэхээр таны төрсөн хүн муу юм уу? Хэлэлдэ. Олон хүүхдээ мөн өлөгч юм бэ? Хөөе, наадха дарж бод гарын үсэг зуруулаад. Игчээ, иймэрхүү хүмүүст уураа барах хэрэггүй штэ. Тайвшир, та сууж бай. Надад дуулууртаар гарын үсэг зуруулж харах байна шүү. Чи аавч нь яагаад унаж ясна хугарсныг мэдмээр байна уу? Чи тэгсэн юм уу? Тэр хүн чи миний хувцыг толог болгочихсон юм. Би зүгээр л ганц төлгсөн штэ. Аавыг ухаан алдчихна гэж хэм мэддгээ шатнаас өнхрөөд л унчихсандаг. Би чамайг хална да. Чи юм уу? Намааг ална гинэ. Намааг алах чадвар чамд байгаа мó? Чи хагас өглөөц дүүтэй гэдгээ мартаагүй зү? Дүүгээ аавшгаа болгомооргүй байгаа бол энэ дээр гарын үсгээ зурчих л да. Вэ ишаны нүдэн дахиад битгий үзэгдэрэ. Тийхгүй бол дүү чинь явж аавтайгаа уулзна гэж мэдэрэ. Игчээ хэрэггүй. Вэ эзэгтэй. Бэрээ болохыг хүсэж байгаа хүн чинь хайргаас алуурчин юм байна. Харав уу? Чи юугаа мэдх юм? Линли угаасаа тансаг амьдрах тавилантай төрсөн. Хэдэн шоргоолж гიშгээл эцгийн хамаатай юм. Чи золгүй төрсөн өөрийгөө л буруутгах бол барв. За. Би зорь. Бол. Шихан. Өнөөдөр Шиханыг зовоосон хүмүүст би хариу өгнө. 100 нуглаад эргүүлж өгөх болно. Игчээ, вэ захирлыг хууралсан харагдаж байна. Нэгэнд хайртай хүндээ болчихсон юм бол хоёулаа энэ санаагаа мартвал дээр юм биш үү? Ишаныг би л вэ явахтын авчирсан. Тэр миний үгэнд орох ёстой. Линли, битгий санаа зов. Чи вэ явахтын бэр болох учиртай хүн. Их чин чамаар ээжээ гэж дуудуулмаар байна штий. Гэхдээ энэ Ваншихан их харахтай юм а. Дөнгөж гэрэлсэн байж нөхөр нь ингэж хамгаалж байдаг. Дараа нь таны байгаагч тоолгүйгээр хэрэг тарих байдгийг гэж би айж байна шүү.
Тэгээд үзгэлдэ. Queen нэрэ. Энд чинь Ван Шиханы зүдэг хаш байна. Игч таниад байгаа юм бата. Энэ хаш зүйлт чинь энийг чи сая санаа ондгоо унгаачихсан баха. Энийгээ сайн харж байгаарай заа юу. Алдаж гээвдээ. Санаа зовлтгүй их чи цаашдаа сайн харж байна. Энэ зүйлтийг минийх гээд бодчихсан юм бах та. Линли тайван байгаарай. Энэ удаа биш ч дараагийн удаа их чинь компани зөөвлийн хурлаар хэлнэ. Ийшэн түр зүр толгой нэргсэн мэн. Ирээдүгөө боддог хүн хэнийг сонгохоо мэдлгүй яах вэ? Шавай, санаа зовлтгүй. Им чигчиг чинь санаа зовхооргүй байдалтай байна гэсэн. Игч мэн багасаа л өвдөлтөөс айдаг байсан. Одоо аимшигтай өвдөж байгаа та. Орж ирээд игчиг дээрлэхээ зодод унтсан. Яагаад бидийг зүгээр байлахгүй байгаа юм бэ? Бас тэр игч манай аавыг шатнаас түлхсэн гэсэн. Минжин, над нэг хүн олоод өг. Шиханыг яаж зовсон тэрийн 100 нуглаад төлөвлөмээр байна. Энэ зүйлд үнтэй харагдахгүй л байна да. Юунд нь болсон юм болоо? Лили, өнөөдөр гэртээ байгаа мó? Нэг юм хэлчихье. Очиж ирчдээ сайн долгоно. Сайн баярлуулж тэгвэл бидэн дахиад гоё хаус өгөн шүү дээ. За ёо. Тэр хөгшин шулмыг марталтаа. Вэ захирлын ээж л гэдэг. Хүүгийнхээ гэрлэлтийг ч зохицуулчих чадахгүй. Одоо тэр Ван Шихан бэр нь болчихсон хатаархаж өглөө. Энэ зүйлд яагаад нэг л танил харагдаад байна? Та бас таниад байгаа мó? Вэ их ч бас өнөөдөр харж чад их баярлаад байсан дэг. Надад өгөх ёстой байсан юм гэж хэлсэн. Алдаж гээв гинү. Чи энэ зүйлийг хаандаас авсан? Тэр Ван Шихан гэж өдөгч унгаачихсан юм. Та тэрийг таних юм уу? Тэр жил би яаж хоёр хүүхдээ өсгөж чадах вэ? Хувь тавилан чамааг ивэг. Тэгвэл таны багтнаа хийсэн хүүхэд Ван Шихан юм уу? Тэгвэл Вэ их чи хайдаг хүүхэд би биш юм уу? Үгүй шүү. Одоо чамд энэ хаш зүйл байгаа юм чинь энэ чинийх. Та нар хэм бэ? Яах гэж ирэв? Айлд зөвшөөрлгүй нэвтрвэл хуйлтай шүү. Амийг чинь авах хүн байна. Энд суугаад сайн харж бай. Чамайг зовоосон хүмүүс яадгийг, хиний гар тасарч унахыг харж бай. Би биш штэ. Вэ их жил надад тэгүүлсэн штэ. Би биш штэ. Вэ их жил надад тэгүүлсэн. Ээж чинь буруу штэ. Ээж жил надаар Ван Шиханыг дээрлэхүүлсэн. Ээжигээ яаж чадахгүй гэж ирэх мэдлгүй намайг л дээрлэх гэж байдаг. Аматад. Би алуурчныг бас олох гэж ирсэн юм. Чи наад гараараа Шиханы аавыг түлхсэн гинлээ. Би бишээ би худлаа хэлсэн юм. Чи ихнээсээ тэгээгүй штэ. Вэ захирлаа. Чи аавыг шатнаас унахад тэнд байсан гэсэн штэ. Битгий худлаа хэл. Чи худлаа хэлээд байна. Би мэдэхгүй. Хоёр гарын тайр. Гү битгий. Та энд хэний төлөө амиа шаарилахгүйгээр ирэв. Линлин гимтэйг үсттэй халив их чинь харъя. Игчээ би үнэхээр биш туслаач дээ намайг алах гээд байна. Намайг тавьчихал да тийхүү. Охин минь их чи хин л буруу. Ээж манад энэ байр хэрэггүй хуучин байр руугаа явцгаая. Тэрийг ахаад хармааргүй байна штэ. Юу яриад байгаа юм бэ? Вэ ихч чамд ийм сайн байхад тэгж болохгүй. Ихчээ битгий уурлаарай. Линли айсанда буруу юм ярьж байна. Удахгүй зүгээр болно. Байраа битгий буцааж аваарай. Айлгоо. Яагаад цохоод байгаа юм бэ? Би байгаагүй чи өдөө зэрэгтэй байх байсан юм уу? Ахаад энэ хуруугач болоо хөрөвөл чамд өгсөн бүхнээ буцаагаад авчихсан шүү. Ойлгов уу? Танаас асуумаар байна. Та бид хоёр үнэхээр цус нэгтэй юу? Чи чинь юу яриад байгаа юм бэ? Энэ үгийг чинь аав ах чинь сонсвол захирлын байр суурь чинь өнгөрнө шүү. Та хүүхэд байхаас л намайг тоож байгаагүй. Миний захирал байна уугүй юу ч танд чухал биш. Би таны хүү биш байгаасаа гэж хүсдэг шүү. Царайлаг баян ихнэрээ хамгаалдаг ямар сайн залуу вэ? Минийх байх байсан юм. Ван Шихан ямар азтай юм.
Яасан? Миний хаш зүйлтийг харсан уу? Хаш зүйлтэй. Үүр шиг харагддаг жижигхэн цагаан зүйлт. Тийм чухал юм уу? Аавын хэлснээр намайг олоход миний хүзүүнд байсан гэсэн төрсөн эцэг эхийн минь өгсөн зүйлд байх. Санаа зовлтгүй би олоход чинь туслана. Энэ залуу эзэгтэй чи зөвлөж хурдан олохыг хичээ. Нэрээ бас ээжийн өнгөрсөн амьдралыг шалга. Би минь Линлийн тэр хоёрын харилцааг мэдмээр байна. Эзэгтэй тэрэнд ихсэн хандаад байдаг болохоор та сэжгэлж байгаа хэрэггүй. Тийм ээ. Намайг шалгаж байгаа гэдэг сэжиг төрүүлж болохгүй. Байна уу? Ваншиха хаш зүйлтэй хайж байна уу? Чи яаж мэдсэн? Чи хулгайлчхаа юу? Битгий хамаагүй юм ярьж бай. Санаандгүй унагсан юм чинь би олж л таарсан юм. Авмаар байвал чиний буудлын 1588 татвар хүрээдэр хэрвээ хоцрох юм бол эний чинь бүтэн үлдээхгүй байх шүү. Уучлаарай. Линли, өнөөдөр чамайг хотын хамгийн алдартай од хүмүүстэй танилцуулъя. Дараа Ишан чамайг эхнэр нь болоход тохиромжтой хүн гэдгийг мэдэх болно. Ихчээ, таны дэргэд багтал би хангалттай жаргалтай байдаг штэ. Вэ захирал Ваншиханд хайртай байхад би оролцвол хүмүүс намайг нууц амраг гэж бодно штэ. Хин бидтэй. Элдв юм ярих зоригтой хүн байвал тэрийг чинчэнд гадаа гарах нүрэг болгоод өгнө. Тэр Ваншихаа удахгүй бол бид нэр хүлэн зөвшөөрөгдөөгүй Бэрвэ явагтын хулганаас өөрсгөө гэдгийг ойлгоно. Би тийм амьдралыг дэндүү сайн мэднэ. Намайг хяхаж хавчааг бол би юу гэж хүүгээ 20 жил өөр хүнээр өсгүүлэх вэ дээ. Ваншиха үхэл чинь хайртлаа шүү. Хүн байна уу? Хүн байна уу? Арай гэж оллоо шүү. Ваншиха энэ чи миний өрөө штэ. Чи яаж орж ирсэн юм? Чи миний зүйлтийг хулгайлах гээё. Буцаагаад өг. Цадаггүй юм. Хин чамайг Линлинийг түлх гэсэн юм. Бас Линлиний юм хулгайлан гинэ. Ямар гэр бүл чам шиг хүмүүжүүлгүй амтныг төрүүлдэг байна. Миний хүмүүжлийн талаар та ярих хэрэггүй шүү. Эхлээд энэ миний зүйлтийг хулгайлсан. Юу гинэ? Энэ зүйлт угаасаа минийх. Шихан, чамд энэ зүйлд таалагддаг байсан мэднэ л дээ. Сургуульд байхасаа л авах гэж боддог байсан. Гэхдээ энэ төрсэн ээж аав минь өгсөн зүйлд би өгөхийг хүсэхгүй байж штэ. Наадах чи миний зүйлд Юугаа яриад байгаа юм бэ? Шихан, энийг манай ихч өгсөн юм. 5 сая үнэтэй. Наа зүйлтнээс чи хамаагүй үнцэнтэй. Энийг аваад зүйлтийг минь өгчдөхөө хангалтгүй нэг. Чамд хэд хэрэгтэй юм бэ? Надад байгаа бүхний минь ав. Зүйлтийг минь өгчхөл дөө. Миний зүйлт штэ. Юу яриад байгааг ч ойлгохгүй. Энэ зүйлд хар багаас мэл надад байсан. Би өөрийнхөө ямиг буцааж авч байна. Надад чиний мөнгө хэрэггүй. Лили. Би хүссэн бүхний ч өгийг наатахыг чинь өгч чадахгүй. Зөвлгүйгээр би төрсөн эцэг ихе олохгүй. Надад буцаагаад өгчгөл дэ тийхөө. Наад зүйлдээ өгчгөөчтэй. Баг байхад минь зүйлдээ гээчгүй гэж айгаа дээр нь миний нэрийг сэлсэн юм. Тэрийг харахад л хэнийх нь ойлгомжтой болно. Миний нэрийг сэлсэн. Харахад л хэнийх нь ойлгомжтой. Энэ минийх. Харсан биз? Миний зүйлд мөн байгаа үсттэй. Миний ямиг өгөх. Ямар зүрд навшвэ. Энэ дээр Лимингс нэр байна. Лилигийнх мөн байна. Чамд хэлэх үг байна уу? Тийм байх ёсгүй дээ. Миний нэрний ханзыг бичсэн. Яагаад ийм байдаг вүлээ? Яагаад? Манай минь овогт хаш хийд юм. Хашин дээр бичих. Тийм зүйл арилдгүй штэ. Чи ингэсэн үү? Ямар санаатай миний хашиг сүйтгэж байгаа юм бэ? Шихан, би яагаачгүй штэ. Энэ зүйлтэн дээр миний нэр л байдаг байсан. Яагаад чинийх гэж зүтгээд байгаа юм бэ? Үхлээр самтан бэ? Ороод ир. Энэ зүйлтийг ав.
Миний төрсөн ээж аа үлдээс буцаагаад өгчихөл дөө. Линли санаа зовлтгүй. Би чиг байсан ч их чинчинийх гэж итгэж байна. Харин хулгайлах бодолд хийсэн хүнийг их чинь зүгээр орхихгүй гэж мэдээ. Харж ил байгаарай. Итгэсэн баярлалаа гэчээ. Линлиний гэрэлтийг булаачхад бас зүйлтийг хулгайлан гинэ. Ам дүүрэн худал өгтө муухай хүүх юм да. Өнөөдөр чам Линлинийг дээрлэхвэл яадгийг үзүүлээд өгье л дөө. Та нар яах гээд байгаа юм бэ? Захирлаа. Шавыг эмчлэх хэмч ирчихсэн. Өнөөдөр эмнэлгийн зөвлөгөөнд орж байгаа. Сарнаа баглаа аваад бас шиханы дуртаг үзэлцгэнтэй биелэг захиалаад машин түлээж байр. Захирлаа. Та их нэртэй их сайн юм а. Гүйцэтгэе. Таны залгасан хэрэглэгч утсаа салгасан байна. Яачдаг байна. Иша зөвлөлтөд олчихсан чинчүүн буудлаас очиж аваарай гэсэн. Би очиж байна. Оройн хоол хамт идэх шүү. Наадха сайн сургаад өг. Өхвөл би хариуцна. Ихчээ болсон юм шүү дээ. Орхичхоо. Энэ хүүхэн залууч нь булаага зогсохгүй. Таних тэмдгийг чинь булаах гэсэн. Одоо сайн шийдэхгүй бол цаашид улам бүр дор болно. Зөөлөн сэтгэлдээ байвал вэ явгийн бэр болохгүй шүү. Залуу эзэгтэй 1588 тоо төрөөр ороод эргэж гарч ирээгүй гэж байна. Залуу эзэнтэй эзэгтэй хэнийг ч битгий оруулаарай гэсэн. Болд. Яах гэж ирэ? Хүн шиг хүн болгосон юм биш одоо бүр сүр хүчээ ихтэй гайхуулах нь. Шиханы гаргаад ир. Шихан гэж юм. Танихгүй юм байна. Вэ Иша миний ихнэр. Вэ явгтын бэр. Таны бэр Ван Шихан. Тэр үү. Линлиний зүйлтийг хулгайлах гэж байгаад баригдаад биднээс жаахан сургамж авчихад явчихсан. Яасан? Гэртээ хараагүй мүү? Тэр шиг хүмүүжлгүй залбуу хөөхөн хаа нэгтээс өөрөөр олоод лаваа биз. Чи цагаа дими үрж явахаар эртхэн тэрнээс сал. Линлин л чамд хамгийн сайн тохирно. Линлин тохирно гэж хэлсэн шүү. Багада үзчихсэн киногоо санаж байна уу? Тэр кинон дээр гардаг 9 эрүү шүүлтийг чамд үзүүлэх болно. Хараарай. Хэрэггүй. Битгий. Хол. Лили. Шихан. Зүгээр үү? Уучлаарай. Би оройтчлаа. Өвдөхгүй байна. Чи ирсэн болохоор. Миний бороо. Шархандаа ус битгий хүргээрээ сайн амраарай. Шархаа ахиад задлчихвал муу юм болно шүү. Эднийг нүднээс далдруул. Энэ ходоос нэг мөр зайлуул. Одоо та нарын ээлж. Энэнд Линли ямар ч буруугүй. Наадах чинь л Линлиний зүйлтийг хулгайлж Линлинийг зодсон. Тэгтлээ вэ явахтын бэр болохыг хүссэн юм уу? Иша, ийм шуналтай эмэгтэй чамд огтхон ч тохирохгүй шүү. Тэр зөвлөлт угаасаа минийх штэ. Намайг ирж ав гэж дуудсан. Тэр нийл санаачилсан хэрэг. Тэгж байтал вэ эзэгтэй ирээд ийм юм болчихлоо. Шихан, толгоогоо өрг. Чи миний ихнэр. Вэ явгтын залуу бэр шүү дээ. Вэ явгтыг бүглээр нь хүссэн ч би чамд өгнө. Хараад угаарай. Миний өсгсөн хүнийг мо 20 хүүхний төлөө бүх юм өгнө гэж байна шүү. Чамд авгийн тэргүүний суудлыг өгөхгүй. Чи яг одоо захирлын суудлаа өгöd наадахтайгаа амьдрахгүй юу чи? Харах юмсан. Яаж амьдрах чинь? Компаниг над өвөө өөрөө өгсөн юм шүү. Би сайн авч явна гэж өвөд амласан. Өвөө өөрөө тэнхэрж босохоор хэлнэ үз. Харин танд бол оролцох эрх байхгүй. Би ч бас хувьцаа эзэмшигч шүү. Би оролцох эрхтэй. Хүлээж л бай. Шиханыг ямар аргаар тамлсан юм бэ? Хэлээдэх. Эднийг ашиглажээ. Шиханы нэг хурууг гэмтээсэн бол би 10 хуруугч нь гэмтэн. Би 10 хуруугч нь гэмтэн. Та нар хүрээд үзээрэй. Линлинийг шийтгэмээр байвал намайг даваад гар. Та миний ээж байгаад л таларх. Юу гэсэн үг юм? Их ч юм биш байсан бол намайг ч бас шийтгэх нь.
Заац, бүр ингэх юм бэ? Би ч бүр чонд хийжсэн юм байна л да. Чамааг би вэ авгтыг авчирсан да харамсаж байна. Наад эмэгтэйг надаас холдуул. Миний эхнэрт мэдрүүлсэн юмыг би 10 нугалж ам суулна. Игчээ авраач дээ, туслаач дээ игчээ. Бол битгий. Лили, ухаараарай. Лили, сэрэлдэ. Энэ чинийх. Одоо хинч булаач чадахгүй. Ваншиха. Миний линийг зовоно гинэ. Чамд амьд явах ч ирэх байхгүй. Эхнэр маань нууцаар харах хоббитой юм уу та? Ямар асуудал гарсныг хэл л дээ. Юу ч болоогүй. Би зүгээр л андуурчааж. Хөөе. Хармаар байгаа бол би орондоо илүү аятайхан харагддаг шүү. Захирлаа, баларсан шүү. Бурхан минь. Мөнгө төлөлгүй ирээдэг кино үзэх нь. Гар. Захирлаа, вэ эзэгтэй өчигдөр орой зөвлөлийн гишүүдийнхээр зочилж 3 хоногийн дараах тузын хурлаар таныг огцруулах талаар ярьсан байна. Эзэгтэй танд хувьцаагаа шилжүүлэхдээ Гао эрхмээс таныг дэмжээрэй гэж гуйж байж хэрвээ үнэхээр Гао эрхэм эзэгтэй үгэнд орвол та баларх нь вэ шүү дээ. Одоо яах вэ? Өвөө ухаангүй байгааг далимдуулаад намайг унгах гэсэн юм биз дээ. Эзэгтэй минь овогтой холбоогүй байсан байна лээ. Таны аавыг явсны дараа гинт минь Лилиний байрыг олж худалдаж авсан байна. Та дэмий сижгэлсэн болов? Чи яваад ээж минь Линлийн хоёрд их тогтоох шинжилгээ хийлгээд. Энд ч битгий мэдэг дээрээ. Ойлгов уу? Хэрвээ мөн байвал төрсөн охиноо вэ өгтийн давчрах санаатай болж таарах нь тэрийг миний охин гэж дуудсан шүү дээ. Вэ захирлаа. Энэ удаагийн хурлаар таныг огцруулж минь Лилинийг тавих гэж байгаа талаар та дэлгэрүүлээд яриад өгөөч. Хаал хүрэгдэг эмэгтэй ажилтан Мен Лилийн та хоёрын дундуур орсон гэж сонссон. Таны огцролт энэнтэй холбоотой юу? Хүргэлтийн болжмор галчуу боллоо гэсгэж байна. Таныг өөрөө өдөж урагцсан уу? Чи ахад хэлдэ. Галбингаа болохыг хүсдэг болжмор бол та нар толинд нэг харцгаагаарай. Би минь Линлинийг танихгүй. Тэрнтэй бүр сүй тавьж байгаагүй. Миний эхнэр бол компанитай ямар ч хамааралгүй хүн. Ахиж тэрний талаар муу юм ярил салбараас чинь хөөлөгчгөн шүү. Өнөөдөр минь Лилийн суудлыгтаа авах гэж байгаа талаар та юу гэж бодож байна вэ? Өвөө өөрөө ирдгүүл юм бол компани шийдвэр гаргах хүн ганцхан бий байх болно. Энэ мэддэхгүй юм хаанаас ирчгээд надтай тэмцэлдээд байгаа юм. Таны шарах сайхан эдгэрсэн байна. Баярлалаа эмчээ. Ашгүй ажил хийж мөнгө олж чадах нь. Вэ групп өнөөдөр захирлын жирийн хүнтэйг ирсэн сэтгэл дундуур байгаа улмаас Вэ захирлыг эмэгтэй хүн компани хоёрын аль нэгийг чухалчд сон хэмээн шаардаж байна. Юу болохыг харах л үлдээ. Энэ хүн чинь Жан захирлаа. Энэ бол минь Линли. Бусад захирлуу зөвшөөрсөн байгаа. Та зөвшөөрвөл эсрэг үзэж чадахгүй. Энэ намайг чадахгүй гэж байна. Энэ намайг чадахгүй гэж байна. Чи яах гэж ирээ? Ээж маань намайг суудлаас өөх гэж байхад ирэлгүй яах вэ? Одоо л их чинь гэдгийг санаа юу? Оройцоо. Үгэнд орлого тэр Ваншиханы сонгогдол чи ийм юм болохыг таамаглах байсан юм. Ээж чинь байхгүй бол чи юу ч биш гэдгийг. Би бууж болно. Гэхдээ өвгийнхөө хэдэн 10 жил хөдөлмөрлөж бүтээсэн компанийг би гадны хүнд бол өгөхгүй. Ойлгож байгаа биз? Чамайг хоол хүрэгдэг ажилтнтай гэрэлж өвчтөд үг нэмчлүүлэх гээд компани харилцааг ашиглаж гаднаас хүн дуудсан гэж дуулсан. Ийшан гадаад харилцааг өвөө чинь арай гэж тогтоосон юм. Гэтэл эмэгтэй хүний төлөө ашигласан чинь үнэхээр зохисгүй хэрэг байлаа шүү. Үнэхээр зохисгүй байна. Ваншиханы дүүгийн цусны өвчийг эмчилгээд их хэцүү гэсэн. Бараг л найдваргүй гэсэн. Тэрийг эмчлүүлэх гэж л их хичээсэн баг. Олон ч найз залуутай байсан. Харин азаараа Вэ захиралтай учирсан байна лээ. Тэгээд энд ирсэн юм шүү. Юу гэнэ? Тэм явдалтай хорон эмэгтэй юм уу? Болж үз. Вэ захирлаа. Эртний хаад хүсэл тачаалаас олж алддаг байсан. Та тэднээс ялгаалга.
Эхнэрийн чинь аав хог түүдэх хүн гэж дууллаа. Ямар ч ард талгийн хэмгүү хүнийг авчирч эмчилж байдаг. Манай компани буйны байгууллага биш шүү. Та ор хүнжилд орохдоо ханд өгчихөө юу? Таны нэр сүрийг мэдвэл ямар ч эмэгтэй арганд чинь орно. Гэхдээ компани эрх ашигыг мартаж болохгүй шүү. Жан захирал байгаагүй бол та бидний өмнөөс шийдвэр гаргах байсан. Тэгж бодохоор л Жан захирлыг бас бусад хувьцаа эзэмшигчтэй ч гэсэн бодол тоо. Уншихан Вэйшэн та хоёр өөрсдөө л ихэлсэн шүү. чамайг зовоох гээгүй шүү. Гэхдээ өнөөдөр чамд хоёр сонголт байна. Нэг бол мөнгөнд чинь шунсан хүүхнээсээ сал эсвэл компани өчгөд тэр хүүхэнтэйгээ хамт амин дээр. Ийшэн захирал болчих юм бол тэр хүүхэн гэрлийн хурдаар зүгтах биз. Ээж нь чиний бэлгийн нүдэнд итгээгүй биш. Үнэн болоод хэлж байна шүү. Би Вэйшэныг огцруулах саналыг өгч байна. Би бас огцруулахыг зөвшөөрч байна. Би ч бас. Би ч гэсэн. Би ч бас. Чамд хэлэх үг байхгүй бол ингээд захирлын суудлаа өг. Болохгүй. Чи юу хийж байгаа юм? Би үүдэнд чинь нэлийн удаан зогссон. Бүгдийн сонслоо. Уучлаарай. Чамайг эвгүй байдалд оруулсан. Та намайг санаж байна уу? Чи чинь Аха, та яасан бэ? Яаж вэ? баярлалаа. Чи юу штэ? Алло, суу. Та явахдаа надад нэрийн хуудасаа үлдээсэн дээ. Асуудал гарвал залгаарай гэж. Даан чи дүүгийн өвчин хүндэрч аав ноцтой бэртээд манай хоногийн холноос хитэрдэггүй амьдралтай болохоор таныг олж чадаагүй юм. Таныг аврахтаа би огтхон ч мөнгө төгрөг бодоогүй. Харин одоо та намайг мөнгөний төлөө хүнтэй суудаг ёс зүйгүй юм гэж бодож байна уу? Тийм үү? Хүүхдээ битгий буруугаар ойлгоорой. Вэйшаны гэрэлсэн хүн чамаг гэж үнэхээр мэдсэнгүй. Аа маань хог төдөг. Би дээд сургууль сураагүй. Надад баян гэр бүл ар тал байхгүй. Гэхдээ миний ёс зүй энд байгаа хүнээс 100 дахин илүү шүү. Юунда над руу харсан юм чи 100 хүн аварсан байлаач манай Вэ овгтынд ороход тэнцэхгүй. Би үүдэнд хүн ярихыг сонссон юм аа. Вэ эзэгтээ аав нь эзний жолооч байсан гэсэн. Та Вэ овгттой гэрэлсэн ч нөхрийнхөө хайрыг татаагүй гинлээ. Харин хуучин өнөөгийн байр суурьнд хүрсний дараа жолоочийн охин та өөрийгөө хог төдөх хүний охинтой зүйрлэж байна. Эцэст хүүчин л танд одоогийн нэр хүндий чи өгсөн. Тэгэхэд та хүүдэд талархахын оронд суудлыг булааж харь элгийн хүнд өгөх гэж байна. Яагаад гэдгийг би та нарт тайлбарлах ёстой юм уу? Би та нарт тайлбарлаад өгөх юм уу? Битгий димимээр. Хүн байна уу? Энийг эндээс хурдхан хөөгд гаргаад. Хурдал. Хүрээд үзээрэй. Ойл бус хүүхдэд компани өвлүүлэхгүй гэж өвөөгийн хэлснийг та ер нь санаж байна уу? Гүг биш. Линли хууль бас хүүхэд биш. Би шалгуулах гэд хүн явуулчихсан байгаа. Удахгүй бүгд үннийг мэдэх болно. Чи намайг сэжиглээд байгаа юм уу? Яаж миний араар тийм хийдэг вэ? Вэйша. Чи намайг ер нь ихийгээ гэж боддгоо. Чи Вэ овгтын залуу эзэ хിവэрэ үлдмээр байна уу? Би их хүрийн хоорондын хайрыг л эргэн санамаар байна. Тиймээс үл ойлголцлыг арилгах ёстой. Чамаас л болж байгаа юм. Вэйша намайг ихээ гэж хүндэлдэг байсан ч чамтай гэрэлснээсээ хойш үргэлж миний эсрэг тэрсэлдэг болсон. Чи мө Вэ овгтод ирсэн гай. Иша. Тэр Вэ овгтын гай биш. Харин надад ирсэн азан явд. Энэ гуравт анх тарах тал би жинхэнэ хайр талархал дээр тогтдохгүйг ойлгосон юм. Танаас өөр хүмүүс намайг жаахан байхдаа халуурч өгөхөд та намайг харахыг хүсээгүй. Осолдохгүй лэмдэх төргөж надад талархаараа битгий урам хуглаараа гэж хэлчихэд эмчид хүлээлгэж үгүй юу маажан тоглож эхэлсэн биз дээ. Би заримдаа таны төрсөн хүн мөн эсэхтэй гайхдаг юм. Минь линлиндээ тэглээ хайртай байгааг чинь хараад би харилцаанд эргэлздэг болсон. Үгүй тийм биш дээ. Энийг эмнэлгээс шууд авчирлаа. Хинч гар хүрээгүй. Тийм үгийг одоо хар да. Яг одоо. Бац.
Өгчвэ. Аава, хагалгаанд ороог юм уу? Ямар хурдан гараад ирвэ? Намаа гарч ирээгүй бол компаниг энэ хүүхэнд өгөх нь үчээ. Аава, би компани ирэх ашгийг бодчихлоо. Ийш, энэ муухай хүүхэнтэй орооцолдоод компаниг хохирох шахлаа. Би ховцоо эзэмшигчдийг бодоод захирлыг солих гэж байсан юм. Жан захирлч бас зөвшөөрчихсөн байгаа л да. Би үнэн мөнийг сайн олоогүй л байгаа шүү. Ийшаны гэрэлсэн охин их сайхан сэтгэлтэй хүн. Би ийшаныг дэмжинэ. Жан захирлаа, тэрэнд хуурч Чи дууд. Компаниг ийшээ сайн авч явсан. Чи үгэнд ороод байвал вэ явагт чамайг хангалуун амьдруулна. Харин чадахгүй бол манай гэрээс бушуухан явж үз. Ойлгов уу? Яасан? Та нарт энэ үзүр хангалтгүй байна уу? Харцгаа. Бэй хай. Миний өсгсөн хүүгийн гараас садгсан охин хэн бэлээ дээ? Өвөө, энд ямар ч хамаагүй шүү. Вэ ишаа миний эхнэр байгаа юм. Аава, энэ бол Линли. Би энэ охиныг танаа загалмайсан охин болгохоор сонгосон юм. Нэгэнт манай овогтод орсон л юм бол маргаашнаас ажилдаа ирээрээ. Өвөө. Эзэнтэн. Залуу эзэнтэн. Эзэн тэнхрээгүй байгаа болохоор их юм ярих хэрэггүй баха. Би танд амархад тань туслая. Эзэнтэн. Залуу эзэнтэн таны зохион байгуулсан бүхэнд сэтгэл дундуур байх шиг байна. Тэр минь Линлин манай Вэйовгийн цорын ганц цусны төрлийн хүн. Залуу эзэн тэрний хэн болохыг бүрэн олж мэдсэн үү? Миний мэдхээр нэг хүн тэрнийг асрамжийн газрын гадаа энэ зүйлтнээс өөр юмгүй үлдээсэн байсан. Үн хөрөхгүй л дээ. Үнэхээр хаягдсан хүүхэд баха. Наадха хай. Тэр компаниг сайн авч явж байна. Манай Вэйовгтод байж л байг. Ойлгов уу? Угаасаа компани 51% хувьцаа таны гарт байгаа штэ. Тэр хичнээн сайн ажиллаач таны хувьд морь нохоноос өөрцгүй. Энийг хурдхан устгаад аль. Хинж энэ хэргийн хойноос мушгиж болохгүй. Мэдлээ. Үеийн зүйлд чинь Вэйшан наагцэгчийн хүүхэд гэж юу? Таны өвөө шинжилгээний хариг устгуулчихж шинжилгээ хийсэн хүн ч холдохгүй байна. Минлинлийн эзэгтэн охин бололтой. Эзэнтэн Вэйовгийн хэргийг гадагш задруулахгүй гэж тэгсэн байхаа. Ээж чинь хууль бас охиноо чамтай гэрлүүлэх гэсэн. Төрсөн дүүтэй чинь гэсэн үг үү? Ямар сони юм бэ? Чи яаж тогломоор байгаа нь? Яг одоо энэ хувцастайгаа ямар дүрд тогломоор байна? Хэлдэ. Юу бодоод байгаа юм бэ? Энд чинь ажлын хувцас. Ажлын хувцас зүгээр л Вэ явагтад ажиллалтай. Вэ явагтад уу? Би юу? Арай бид хоёрын ажил чамааг ичээгээд байгаа юм биш үсттэй. Тийм үү? Өөрийн гараар мөнгө олоход юундаа ичвдэ. Бүгд чамааг миний эхнэр гэдгийг мэднэ. Зүгээр л чамааг дэргэд минь байхаар миний сэтгэл амар байдаг юм аа. За. Игчээ, өнгөрсөн хугацаанд харж хандаж байсан баярлаа. Дараа төрөлдөө очирвол би ачиг тань заавал хариулна. Линли. Би явахтыг бол чинийгэр би чамайг явуулахгүй. Ваншиха одоо би явахтын залуу эзэгтэй штэ. Нөхөр нь айхтар өмөрдөг. Би нэр төргөө. Тэр надаар оролдвол яах юм бэ? Тэгээд үзгэлдэ. Линли, их чин чамайг хамгаалахын тулд бүхнийг хийн. Ваншиханыг чиний хуруунд ч хөргүүлэхгүй. Ваншиханд шууд хурж болдгүй юм бол салж хагцдаггүй. Дүүгээр нь оролдож болно шүү дээ. Тэгэхээр яах нь харъя л да. Игчээ. Ваншаа айвэн шиханы хувьд хамгийн чухал хүн нь. Хэрвээ хамгийн хайртай хүн нь өөрөөс нь болж өгвөл тэрэнд вэ авгтынд байгаад байх зэрэг үлдэнэ гэж юу? Игчээ, хоёлаа үнэхэр тийм юм хийх юм уу? Дээд хүн болохыг хүсвэл ийм зам туулах болно. Залуу байхад манай нөхөр нууц амргийнхаа хүүхдийг дагуулж ирэх гэхэд игч нь ийм аргаар тэднийг вэ авгтын босхийг дагуулаагүй юм шүү дээ. Одоо өөрийнхөө ярих ашгийг бодох цаг. Игчийнхээ жишгээр явбал вэ авгт чинийх хинч хулгайлж чадахгүй. Маншаиг энэ хүндөгч. Линли, бид ямар нэгэн асуудалд орчихоогүй зү. Ард мөнгөтэй хүн байхад юунаас найсан юм бэ? Та чадахгүй бол энэ том байраа игчэд буцаагаад өгчихгүй. Хуучин амбарт очие. За. Битгий санаа зовоо Линли. Би чиний төлөө гэвэл энэ бүхнийг хийн.
Захирлын эхнэр компани нууцыг зарвал юу болдгийг мэдмээр санагдчихлаа. Би өнөөр өвчлөгт явна. Хамт явах уу? Эмч шава яг сайжирч байгаа гэсэн. Би эмнэлэг явж уулзмаар байна. Тэгвэл би чамайг эмнэлгээс тусъя. Тэгээрээ. Хөдлөе. Чи яах гэв? Компани чухал материалуудыг гадагшин зарах чинь компанид хитэн тэр бумын алдагддаг мэдхүү. Чухал материалууд олдохоос нааш хинч гарахгүй гэж мэдээрээ. Тэгээд хайл да. Хурдлаараа би яарч байна. Миний цүнхээр яах гээд байгаа юм бэ? Би баримт бичиг нуугаагүй. Нуусан нуугаагүй чинь шалгаад үзэгдэл болно шүү дээ. Юу вэ? Би ийм юм нуугаагүй шүү дээ. За. Яшантай суусан зорилго чи юм биз дээ? Хэл ямар өрсөлдөгч компани чамайг явуулсан? Тийм юм байхгүй. Хин нэгэн зориуд ингэж Компани бичиг баримт цүнхнээс ч унахыг бүгдээрээ харж чад байна. Чи цаад хүндээ дамжуулах гээд ажилласаа эрт тарах гэж байсан мэт дээ. Үгүй. Энэ материалуудыг хулгайлсан гэх нотлохооч та нарт байхгүй шүү дээ. Юу захирал өнөөдөр чухал зочинтой уулзна. Чамд цаг зарцуулахгүй л дээ. Өнөөдөр хинч чамайг аврахгүй. Энэ хоёр баримтан дээр гарын үсэг зурчих. Би шүүхтээр очихоор чинь хэрэгээ өөрөө хүлээсэн гэд 2 жил хасуулаад өгье. Эсэргүүцээд байвал чамайг харин насаар ч суулгачих шүү. Намайг хөөж явуулах гээд үүлээ үзэж байх шүү. Би ишанаа салахгүй. Тэгж ч танаараа тэрийг сөөрүүлэхгүй шүү. Тэрийг би өсгсөн юм шүү. Чи гэрлээд 2 хонс гээд тэрний амьдралыг удирдах юм уу? Яста мөрөөдвөө. Лэнлэ, энийг чамд үлдээч. Яавал яа. Ямар нэг юм болбол их чинь арай чин даа. Энэ зүйлтийг цэвэрлээд Линдийн нөгөөрэй. Линдийн юм хинч хулгайлах хэрэггүй ш. Вэйгч бүгдийг гаргачихсан. Өнөөдөр хинч ирж чамайг аврахгүй. Үгэнд ороод буруутайгаа хүлийн зөвшөөрвөл би амич нөршөө. Би компани материал зарах гээгүй. Хийс хэрэг хүлээхгүй. Тэгэхгүй ч би мэдж байна л да. Гэхдээ хин чамайг вэ явахтын нэвтэр гэсэн юм бэ. Эртхэн явчихсан бол ийм юм болохгүй байлаа. Харин чи намайг гүтгснээ хүлийн зөвшөөр. Тэгсэн бол юу гэж? Чи байгааг бол энэ гэрийн залуу эзэгтэй би болох байсан юм. Чи өнөөдөртөө өөртөө насаараа хоригдох ял өгөхийг сонсох бол. Би зурахгүй. Гарын үсэг зурахгүй. Зурхгүй чи мэдгүй ш. Зурахгүй. Яасан ч зурахгүй. Зурхгүй юм бол шийтгэлийн дарсаа удаа. Зурхгүй юм бол чамайг нэг мөсөн зайлуулад өгчий. Чи яагаад дандаа намайг заваагаад байдгийг? Би чамайг яасан? Заавал намайг алж явж ойлгох юм уу? Чи 25 жилийн өмнө л үхэх ёстой байсан юм. Бүрлдэгч ёсгүй байсан юм. Чи хаш зүйлт зөв хувьтай бол харин би чамайг орлож үжил сайхан амьдрах заяатай. Гэхдээ хамаагүй чи хичнээн сүрхий хүн байлаач одоо бүх юм чинь минийх болно. Намайг орлон гэж юу яриад байгаа юм бэ? Тодорхой ярь та. Юу гээд байгаа юм бэ? Наад асуултаа Эрлэг хаанаас асуугаарай. Харин чиний амьд өвхтөл дүү араас чинь явуулаад та гурав шар булгийн дор жааргаарай л да. Чи шавайг яачихсан? Би яагачгүй. Нэг хөгшин ахал залуу охин амтлыг гээд вэ ихч дүүгч намтал гээд явуулчихсан. Санаараа вэ ихч хийлгсэн шүү. Одоо ч дүүчин Тэнцэн гэдэг нэртэй болчихсон байх та. Зөхгүй байгаа үсттэй. Рано. Тэр шавыг аврах гээд явж байна. Тэр хоёр амьд уцагт. Би
Би нар үзэхгүй юм байна л да. Битгий санаа зовоо вэ эзэгтэй л итэг. Авраач дээ. Өнөөдөр энэ хоёрыг нэг нэгээр нь зайлуулна. Хоёлынгийн нэг мөр өгөөхин. Ээж нь дахиж эднийг замд чинь саад болгохгүй Линли. Сонсч бай. Өнөөдөр том босс ирсэн. Чамайг хэн ч аврахгүй мэдвэ? Туслаарай. Ор. Захирлаа. Яваач чи. Өвдөгсөд. Та харда шив шинхэн бараа шүү. Таалагдаж байгаа үсттэй. Хөх. Энэ удаа харин дайчгүй юм гэж чи яв. Ор хамарханч гарах хэцүү өрөөдөө. Маа надтай нэг уучих. Навш чинь. Ихчээ авраач дээ. Алив хөөрхнөө. Битгий. Их чинь гэрт нь хүргээд үгүй. Ороод ирцгээ. Таны залгасан хэрэглэгч холбогдох боломжгүй байна. Та дугаараа шалгаа дахин залгана уу? Ванжин, шийнхантай холбогдож болдгоо. Чи эмнэлэг яваад шалгаад ирдэ. Хөөе, нэг шинэ бараа ирсэн гэсэн штэ. Ямар юм бэ? Нэг баяны дургу хүргэсэн юм баха. Тэрүүгээр тоглосон юм гэсэн. Дүүн цусны өвчтөд шууд эмнэлгээс аваад ирсэн гэсэн. Игч нь дажгүй царайлаг юм. Игчдөө хоёртой зэрэг хийж үзээгүй байна шүү. Миний нөхөр вэ ишэн шүү. Амьд үлдмээр явбал баталтайхан байгаарай. Вэ ишэн гинэ? Додо, энийг битгий сонс. Вэ охтын залуу эзэгтэй чинь мандаа Линлин штэ. Тэр өдөр Вэ эзэгтэй манай Линлинийг олон танилцуулсан юм чи яаж худлаа байх юм бэ? Энэ хүүхэн Вэ захирал өөрийн тоож хараагүй байхад эхнэр нь гэж мөрөөдөд явдгийм. Тийм байсан бол юу гэж Вэ эзэгтэй өөрөө авчруулах вэ? Тийм биз дээ. Үгүй гэж юу? Би бараг хуурдах шахлаа штэ. Вэ эзэгтэй өөрөө явуулсан юм чин зугаацахгүй бол Вэ эзэгтэйг гомдоосон хэрэг болно. Энэ хоёрыг яг одоо нүцэглээх. Битгий. Шавай. Бидэнд ийм хийсний чинь Вэ ишээ уучлахгүй дээ. Өнөөдрөөс эхлээд Вэ захир зөвхөн Линлинийг л харах болно. Энэ өвчтөе хүүхэд та хоёрын өхөл хийнд ч хамаагүй. Хошоо олцгоо. Шавай. Хошоо. Шавай уучлаарай. Их чинь чамайг хамгаалж чадсангүй. Ихчээ битгий. Би таныг хамгаалах болно. Үхлээс зогтно гэж саналтгүй шүү. Та хоёрыг гутаан доромжилж байж л Линлиний зам цэвэршин. Болцгоо. Шавайг авраач дээ. Вэ захирлоо. Үнэхээр та гэж юу? Миний ихнэрч хүрт зүрхэлдэг муу новш. Вэ захирлаа уучлаарай. Таны ихнэр гэж мэдээгүй штэ. Би буруугүй шүү. Би үнэхээр яагаачгүй шүү. Сонс. Өнөөдөр та нар өөрсдөө нөхөө ухсан шүү. Захирлаа. Вэ эзэгтэй даалгасан штэ. Би ямар ч буруугүй. Уучлаарай. Их чинь чамайг хорлцглоо. Удахгүй гэртээ харна. Чи л эсэн минь байж байвал их чинь дахиж аавын өшөөг авах гэж улаарахгүй. Уучлаарай. Цолтой ламын эрхтний нонсонгүй. Та хоцорсон бол бүр өгөхгүй шүү дээ. Хэн тэгсэн юм? Эзэгтэй. Залуу эзэгтэй хамгийн ойрын хүнээр сүрдүүлж таны дэрэгдээс явуулахын тулд минь Линлиний арга гэртээ хөвөлдөж Шавайг эмнэлгээс гаргасан байна. Яагаад огт гимгүү хүн хохироож байгаа юм бэ? Захирлаа. Эзэгтэй их хүрийн холбоогож өмнө чинээ тоохгүй байна гэхээр таны төрсөн их биш юм болов? Юу гинэ? Таны ээж багаастан тантай хамт байсан. Тэгсэн хэрнээ таныг огт хэрэгсэхгүйгээр гадны хүнд Вэ группийг өгөх гээд байна штэ. Гинт гарч ирсэн Линлийн тэгтлээ сайн байгаад байгаа нь жирийн хэрэг бол биш шүү дээ. Та юу гэж бодож байна? Чи өвөөд мэдгэлгүйгээр академик шинжилгээ нууцаар хийлгэж.
Хинч тэр шинжилгээний хариунд ойртож болохгүй шүү. Би аль болох анзаарахдахгүйгээр хийнэ. Ийшан сэжиглээд эхэлчихсэн. Вэ явах тэр хоёрын дээжээр шинжилгээ хийчих. Наац ихчээ. Би үеэлээ заавал гэрт нь аваачна. Өнөөдөр шай ойгийн төрсөн өдөр миний авсан бэлэг харуул баярлалаа. Минь Линлийн эзэгтийн охин бололтой. Эзэнтэн Вэ явахтын хэргийг гадагш задруулахгүй гэж тэгсэн байх. Ээж чинь хууль бус охиноо чамтаа гэрлүүл гэсэн. Төрсөн дүүтэй чинь гэсэн үг үү? Чи 25 жилийн өмнө үх ёстой байсан юм. Бүрлдэгч ясгүй байсан юм. Чи хаш зүйлд 100% бол харин би чамайг орж ужил сайхан амьдрах тийм хувьтай. Энэ бүхэн энэ зүйлтэй холбоотой юм шиг байна. Тэгвэл би Вэ эзэгтийн хууль бус хүүхэд байх нэ. Вэ яша? Тэр миний төрсөн ах юм уу? Вэ яша? Тэр миний төрсөн ах юм уу? Би төрсөн ахтаа гэрэлчихсэн юм гэж үү? Яасан бэ шихан? Юу болсон юм? Вэ яша? Хоёулаа салъя. Юу гинэ? Би угаасаа шаварт гудгалдсан хүн. Харин ийшээ дэважингаас там руу унах гэж байна. Яаж тэсгүүлээ те? Би чамаас салмаар байна. Юу болоод байгаа юм бэ? Ээж ахаад л чамд гай болсон юм уу? Хин ч юу ч гээгүй. Энэ зөвхөн л миний шийдвэр. Яагаад? Шихан. Яагаад гэдгийг хэл л дээ. Миний гэр бүлийн туулсан зовлон чамтай учирснаас л болсон. Чамайг дахиж хармааргүй байна. Хармааргүй байна. Шихан. Тав. Надад битгий хүр. Вэ иша миний ихнэр бэлэвсрэхээс нааш надаас салахгүй. За яах вэ? Тийм байлаач. Хууль бидний гэрлэлтийг хүлээн зөвшөөрөхгүй. Хүмүүс биднийг жигших болно. Бид хоёр Бид хоёр юу гэж? Яагаад хэлэхгүй байгаа? Хуулиас гажууд юм уу? Хүмүүс яагаад жигшнэ гэж? Хоёулаа хуулийн дагуу гэрэлсэн. Шихан. Хоёулаа нэгэндээ хайртай үсттэй. Бусдын юу гэж хэлэх ямар хамаатай юм? би хизээч чамд хайртай байгаагүй. Тэдний хэлдэг зөв. Би бол шуналдаа хөтлөгцөн хөгийн хүүхэн. Зөвхөн шавайг имчлүүлэх гэж чамтай суусан. Одоо шавай гайгүй боллоо. Чи надад хэрэггүй. Шихан. Шихан. Захирлаа. Залуу эзэгтэй урандаа л хэлсэн байх. Шавай эдгэрчгүүл ойлгох байхаа. Тэр зөв хэлсэн. Тэрний зовлон надтай учирсан цагаас л эхэлсэн. Би ихнэрээ хамгаалж чадаагүй буруутай хүн шүү дээ. Шиханыг Вэ явахтын муухай уур амьсгалд оруулчихсан. Энэ бол миний хэл буруу. Захирлаа. Та буруугүй. Буруутай хүмүүс нь тэд штэ. Очоод юу болсныг мэдээдэх. Мэдлээ. Юу болов? Хурдан хэл. Би Вэ яшанаас саллаа. Харин шавайг зүгээр орхиорой гэжгүй. Цус уснаас өтгөн гэж. Үнэн байш шүү. Чи ингэж бууж өгөх гэж дээ. Маншиха. Чамаг бүр биширч эхлэв байна. Чи Линлиний гарал угсааг дуурайхгүй байвал би чамаг загалмаас огно болгож тана дүү та хоёрыг хүн шиг амьдруулъя. Гарал угсаа дуурайхаа. Вэ эзэгтэй та тоглоод байна уу? Минийх биш юмыг хулгайлж үзээгүү. Аваа, би төрсөн ихийгээ олчихлоо. Гэхдээ ээжигээ гэж хүлээн зөвшөөрмөөргүй байна. Игчээ, би захирлыг ирэхээс өмнө гар үсэг зурулчих юм л да. Буу юм болохоос өмнө. Айла хурдан зураад. Чи лахиж ийшааны өмнө гарч ирэхгүй л ийм юм ахиж болохгүй гэж амлаа. Та харин хэлсэндээ хүрээрээ дээ.
захирал. Вэ захирлаа. Энд чи өөр л гар хэвсэг зураг гэсэн шүү. За би ойлголоо. Ойлголоо. Ванжин зочныг үдэж өг. Нэг их гүнзгий биш юм шивдэ. Угаасаа ч салгаж болдгоо гэрлэлт гэж байдаг ухаанд. Линли вэ явахт одоо чинийх боллоо. Залуу эзэгтэй. Ван бүсгүй. Захирал таныг үдж гарах гэсэн. Баярлалаа. Авха байж үү та. Энэ таны гэрлээд амьдарч байсан гэр захирал таны нэр дээр шилжүүлсэн штэ. Бас энэ картыг таныг хэрэгжилж болно гэсэн. Бид хоёр салсан ийм юм авч болохгүй штэ. Хэрвээ би та байсан бол авах л байсан. Цаг нь ирэхээр захирал таныг гэртээ аваачна. Ван авха юу ч хэлсэнгүй. Таныг салах өргөдлөө хурдан өгөөрэй гэж байна. Намайг тэгтлээ үзэн ядсан юм бах та. Бүх юм шийдэгдэхээр тэр ойлгоно. Ажлаа хурдан зэгцлээх. Би хүлээдэг байлаа чихэн хүлээж чадахгүй шүү. Эзэн таны санаач гүйцэхдэггүй шүү. Залуу эзэн балчир болохоор эзэгтэн явуулгаас мултарч чадсангүй. Ишан Вэйогтын тэрэнд өгсөн эрх мэдэл баялагийг орхихдоо дурамчхан байгаа. Эрх мэдэл эмэгтэй хүн хоёроос ухаантай хүн л зөвийн сонгодог юм. Манай Вэйогтын бяцхан сүудэр удахгүй арилна. Эзэн Вэ эзэгтэй саяхан мэн авха Ишан хоёрын сүү тавилтыг зарлуулахаар хүн явуулсан. Тэгэхээр хүснээр нь болог. Вэйогтын хөрөнгийг угаасаа хөндлөнгийн хүнд өгөхгүй. Мен Линлийн манай овгийн залуу болсноор өвөг дээдсийн хүсэл бэйлнэ. Залуу эзэн тэгвэл тэр манай Вэйогт байгааг бол тэр хаа нэгтээ хогийн цэг дээр үгсэн байх байсан юм. Тэр хүү манай Вэйогтын төлөө морь нохоо шиг зүтгэх өртөө. Вэйша, Линлийн хүслийг биелүүлчихлээ. Бидний нууцыг хинч хизээж битгий мэдээсэ. Ах トゥ хоёр гэрэлсэн байсан гэж сонсвол бид амтны хил амнаас салахгүй. Хойлоо дахиж хизээж уулзахгүй бай. Линли, Ишан та хоёрын хурим 3 хоногийн дараа болно. Үний юм уу? Үнэн байлгүй яах вэ? Их чин хормыг чин гэр болгож хотын хамгал одуудыг өрсөн байгаа шүү. Чи хамгийн жаргалтай сүйт бүсгүй байх ёстой. Чи л намайг ээжээ гэж дуудаарай да. Чамаа ээжээ гэж дуудаасаа гэж хүсэж байна. Эзэгтэй дизайнер хормын даашинз бэлэн болсон гэж байна. Мэн авха та хоёр очиж үзэх үү? Би одоо завтаа байгаа гэж. Үгүй хүлээж байгаарай. Би цүнхээ аваад ирээ. За тэг. Эзэгтэй би нөгөө хашийг цэвэрлүүлчихсэн та хардаа. Наатах Линлийн дүг. Танаа залуу эзэгтэй. Эзэгтэй хаш цэвэрлсэн хүн хэлэхдээ лин гэдэг нэр сүүлд хийлэгдсэн байна гэсэн. Тэрнээс өмнө хашин дээр өөр нэр байсан байна гэж байна лээ. Юу нэ? Тэгвэл өмнө нь ямар нэр сэлэстэй байсан юм? Тэр хүний хэлснээр хаш зүйлтийг ноцтой гинтээс учраас тэрийг тогтооход хугацаа шаарддаг гэсэн. Цаг хамаагүй. Дээр нь яг ямар ханд сэлэстэй байсныг би мэдхийг хүсэж байна. Мэдлээ. Би арай буруу хүний сонгочихсон юм биш үсттэй. Игчээ. Хоёулаа явах уу? Линли, их ч нөр ажилтайгаа гинт санаада хоёулаа дараа очие. Ахиад уулзахгүй гэж байсан. Энэ удаа бас ямар хэрэг гарав? Хоёулаа уулзалгүй хэдэн жил боллоо штэ. Чиний би намайг санжилуугаа байлгүй дээ. Аа? Аматад. Чи өнгөрсөндөө өтгөл таарсан амтан гадуур үг тараавал танаа гэр бүл баларна гэж мэдэрэ. Тэр үед чи яахыг өөр харна биз? Би нохоо юу? Тийм үү? Чи нохооны дайдж хүрэхгүй. Би өөрийнхөө хүчээр Вэйогтын хөл тавьсан хүн. Гэтэл чи хүний байр суурь булааж орж байгаа биз дээ. Хэрвээ Вэй эзэгтэй мэдчихвэл чиний оршуулагч болохгүй гэж мэд. Юу яриад байгаа юм бэ? Ойлгохгүй байна. Ойлгохгүй байна уу? Тэгвэл Вэй эзэгтэйг эзэнтэнтэй шууд яриулчих юм уу? Тэгвэл чи ойлгох байлгүй? Үгүй хэрэггүй.
Битгий тэгжил би хүссэн бүхний чинь хийн. Битгий. Тэгвэл би Вэй овогтын тал хөрөнгийг авмаар байна. Харин чи надад авахд туслана. Намайг Вэй шантай гэрлэхээс өмнө хоёулаа ахиж уулзахгүй ш. Баригдах юм бол хоёулаа л дуусна. Санаа зовлтгүй. Хоёулаа нэгд завинд суусан шүд. Чи л хүснийг минь өгчөөвэл би угаасаа чамд туслана. Энэ сүүлчийн нотлохоо хувлаад авчихсан юм. Энийг л урчхвал хинч чиний хуурамч гэдгийг чинь мэдэхгүй. Эх охин биш. Тэгэхээр Вэй эзэгтэй төрсөн охиноо хайгаад байгаа юм уу? Чи надаас юу асуухгүй гэж мэдэхгүй юм да. Чи амиа эрсдэлд оруулж хүн шүү. Тэгвэл яагаад намайг хүүтийгээ суулгах гэсэн юм бол? Вэй шан тэрний хүү биш. Тэр авгаа өв хөрөнгөний төлөө төрсөн охиноо хүүгээр сольчихсан юм. Одоо төрсөн охиноо эргүүлж авахыг хүссэн хэрэг. Гайхалтай зайл байгаа биз? Вэй овогтын 100 тэрбумын хөрөнгийг эзэмших ийм амархан байж шүд. Тийм юм би. Тэр Ваншихаа ямар азтай юм бэ? Ямар ч асуудалгүй Вэй овогттой суучихдаг. Вэй эзэгтэй одоо надад эргэлзээд ихэсэн. Чи нэг юм бод. Тэдний бэр басан өдрөө тал хөрөнгийг чамд шилжүүлчихье. Юу хийлгмээр байна? Вэй эзэгтэйг үгүй хийн. Сүүлийн үеийн мэдээд болгоё. Шан Юан технологийн гүйцэтгэх захирал Дуу Дашан сангийн мөнгө шамшигдуулсан хэрэгээр байцаагдж байна. Мөн нууц амрагтайгаа байхдаа баригдсан тул эхнэр нь салах өргөдлөгч Дуу Дашаныг байраа өөрт нь үлдээхийг шаардсан байна. Дуу Дашан 10 жилийн хорих ял авахар байна. Шаава ай хүчиндэх гэж байсан хүн биш үү? Вэй шан шийтгсэн болов уу? Тэр тэгсэн байлаач. Вэн шихан төрсөн ахта дурсны ч хүн мэдээсэ гэж хүсэе юу? Дахиж битгий бод. Одоо тэрийг март. Либо чи яаж байгаа юм? Нэг хүн таны амийг танаа тал хөрөнгөөр солиё гэсэн юм. Ийм найманаас яаж татгалзах вэ? Зөвшөөрч гисэн. Хим. Өвгөнө. Хараач тий. Би Вэй овогтын төлөө насаараа зүтгэсэн. Намайг алмааргүй юм. Арай Вэй шайм шүтс. Арай Вэй шайм шүтс. Энэ асуултаа та эрлэгээс л асуугаарай. Либо ач мэддэггүй навш. Би л чамайг тушаал өвшүүлж өгсөн. Гэтэл ингэж байгаа юм биз дээ. Хөл таарсан навш. Тэр шалахгүй томилгоо чинь Вэй овогтын тал ховдтай тэнцэн гэж юу? Тийм болохоор та тайван үхгээл бод. Таны хамгаалах гэж тэгтлээ хичээсэн хөрөнгийг би таны өмнөөс чинь өрөх болно. Ойлгов. Үгүй. Ийшанд хэлж болохгүй. Дахиад өөрхөн байвал тэр зүгээр өнгөрөхгүй шүү дээ. Ийшанаар хууль бос юм хийлгэж хорлож болохгүй. Вэй эзэгтэй. Вэй эзэгтэй. Вэй эзэгтэй. Сэргээрээ. Би таныг гаргаад өгье. Ээжээ сэрээрээ. Сэргэлдээ. Ээжээ тэсэрээ. Би одоохон таныг гаргаад өгье. Вэй шан бит хоёрын эмгэнэлт харилцаа танаас үүдэлдэж та миний ээж шүү дээ. Харсаар байгаад өхөөлөлтэй нэвш. Азтай юм бэ? Үхээгүй ах шүү дээ. Ваншиха, чи өнөөдөр өөрөө эрлийн үд тогшсон ш. Танаа ээж та хоёрыг хамтд нь өхөөлөд өгчихъя л дөө.
Үгүй. Тэд хамтдаа өчгөл би сэжигтэн болно шүү дээ. Байна уу? Туслаарай. Энд нэг хадагтай байна. Хадагтай тэнд байна. Ээжээ. Сайн нэг хүн намайг ээжээ гэж дуудсан. Миний охин намайг аварсан юм байна. Ээжээ. Та яаж байна? Барьцаалсан хүний харсан уу? Нэг хүн таны амийг танаа тал хөрөнгөөр солиё гэсэн. Чилибог намайг халуулах гэж явуулсан гэлөө. Өөдгөө араат. Итгэвтэй та буруу ойлгосон байна. Захирал Либо хоёр огт холбоогүй. Харин Либо өнөөдөр зам дээр өгчихсөн байна гэсэн цагдаа нар хэргийг судалж байгаа л да. Хэрвээ би энэ хэргийн сэжигтэн бол дуртай цагдаа нартай хамтарч ажиллана. Та намайг өдий хүртэл өсгсөн хэрнээ ямар хүн гэдгийг минь мэддэггүй гэж юу? Би их юм боддог байснаа одоо л ойлголоо. Янда. Би буруу юм хийчихлээ. Линли, чи байсан юм уу? Игчээ та сэрчгсэн үү? Та зүгээр бол ашгүй дээ. Би таныг аварч чадсангүй л гэж бодож байлаа шүү. Чи намайг авраа юу? Таныг бариад аваад явахаар нь өөрөө мэдлгүй араас нь нагсан. Намайг очиход байшин шатаад та дотор нь ухаангүйсэн. Тэгээд би гаргасан юм. Чи яаж байгааг бэртчихсэн юм. Би зүгээрээ ихчээ таныг аварч явахдаа санаандгүй төлөгдчихсэн юм. Та зүгээр байвал энэ шарах юу ах вэ дээ? Тэгэхээр чи намайг ээжээ гэж дуудсан юм уу? Таныг тийм байдалтай байхыг хараад ээжийг алдаж байгаа юм шиг л цочирдсан юм. Айсандаа л тэгээд дуудчихсан. Тань таалагдаг бол би ахиж тэгж дуудахгүй. Ах минь ээжд нь таалагдж байна. Ээжд нь маш их таалагдж байна. Линли намайг хайргүй аварч байхад би эрг хэлцчихэл байдаг. Игчээ та зүгээр үү? Би яагаад энд байгаа? Таныг хотын захад ухаангүй хэвдэж байгаад нэг хамгаалагч олж авчирсан юм. Игчээ юу болсон юм бэ? Яагаад тэр хоол явчихсан юм? Вэ эцэгтэй зүгээр байгаа эсхийг мэдхүү. Мэдгүй. Явж ямар байгааг нь мэдээ. Игчээ. Ээж нь чамайг авч яваа даашин зич үзүүлнэ. Шилдэг дизайнераар даашин зурлуулж байгаа. Хэрэгтэй юм байв шууд хийдэрэ. Маргааш хормон дээр чи ээж нь хамгийн үцгэлэнтэй сүйд бүсгүй болгоно. Ээжээ баярлаа. Мундаг шүү. Ээж гинэ бүр. Тэр вэшэн танаас салангуутаа л өөр хүнтэй суух гэж байна. Хурамч амтан. Тэр бит хоёр салсан болохоор хинтээ суухан тэрний эрх. Хоёлаа орё. Надаас ийм хурдан салж л байдаг. Ван шихэн. Чи ер нь над тайртай байсан уу? Игчээ эмнэлгээс өнгөж гарч чаад битгий уул да. Сэтгэл санаа муухай байна. Намайг зүгээр л уулга. За. Ван шихэн. Чи ер нь над тайртай байсан уу? Хайр гэж юу юм? Би мөнгөнд ч л хайртай байсан баг. Вэш. Би чамайг хайрлаж болохгүй. Чи миний төрсөн ах штэ. Дүү охин яагаад үлэв? Ах нь чамайг хайрлаад өгөхөө. Яах гэдэг юм бэ хол? Зайл. Шавай. Яах гэдэг юм бэ? Би игчтэй хань болмоор байна.
Вэйша. Би чамайг санаад байна. Хайртай юм байна. Битгий хайргүй гэж хэлээч. Юунд санаа зовоод байгаа юм бэ? Битгий санаа зов. Маргааш гэхтэл бидний хинч салгаж чадхааргүй болно. Захирлаа. Бүх юм бэлэн болсон. Өнөөдрийн хорим их том завшаан шүү. Чи хэлэхдээ ээжийг аварч байхдаа Мин Линлийн гараа түлсэн гэсэн байхаа. Ийм ч бугуун түлэгдсэн байна гэж хэлсэн. Чи хэргийн газрын камерын бичлэгийг шалгаадах. Би хэн ээжийг аварсныг мэдэх гэсэн юм. Бас эмнэлэгт очиод шиханы түлэгдсэн шарх яаж үүссэнийг мэдээдэх. Эцэгтэй бас түлэгдсэн юм уу? За, мэдлээ. Вэйшаны өрөө биш үү? Би яагаад энд ирчих вэ? Өглөөний минь эцэгтэй. Та нар чинь Эцэгтэй. Та хормын даашин зав өмснө үү? Өнөөдөр хоримтой штэ. хоримтой? Би юу? Өнөөдрөөс эхлээд манай Линли хотын тэргүүн баяны ихнэр болно. Үрж баршгүй их мөнгө сайхан байшинтай болно. Тэр жил Линлинийг сольсон миний л ухааны ач штэ. Эзэгтэй, танд маш их баярлалаа. Манай Линлинд ийм сайхан хурим бэлдэж өгсөн. Таны ил ач шүү те. Энэ олон жил Линлинийг өсгсөн болохоор ч чамайг оруулсан юм шүү. Наад шуналтай царайгаа бушууд алдалж үз. Намайг байхад битгий Линлинийг ичгүүртэй байдалд оруулаарай. Эзэгтэй наадах чи юу гэсэн үг вэ? Манайха танах шиг чинэлэг биш ч гэсэн би Линлиний төрсөн ээж штэ. Төрсөн ээж гэж аахан бороо хэлчихлээ. Би яаж Линли шиг хөөрхөн охин төрүүлж чадах вэ? Өнөөдөр Линлинийг гэрэлж байгаад их баярлсандаа л хэлчихлээ. Юунда их цан гаргаад байгаа. Миний охин Вэ явахт ирээдүйн эзэгтэй болж байхад Хувц сайлгорч яасан давч юм бэ? Бүүдгэр юм. Нүүр бодолт ч онцгүй байна. 20 өдөр биш байсан бол дээш гомдол мэдүүлэхгүй юу? Би энэ өрөөг ашиглаж болохгүй мó? Мин авах. Өнөөдрийн их чухал зочин энд амарч байгаа. Захирал хэнд цаад болж болохгүй гэж тушаасан юм. Нэг өрөөнөөс олж захирлыг уурлуулад хэрэггүй үсттэй. Хорим дуусгаар би явахтын эзэгтэй болно. Та нарын сайн явахыг харнаа гайгүй. Цаг хідүүлж байгаа үлээ дээ. Яагаад хувцлаагүй байгаа юм? Та ятгаад өгөлдөө хатагтай юу ч хийлэхгүй байна. бид хоёр салчихсан. Өнөөдрийн хурманд би яасан ч оролцохгүй. Залуу эзэгтэй биднийг битгий ингэж зовоолдоо тийх үү? Захирал танаас салаагүй штэ. Салах хүргэлийг чи албан газарт нь ч өгөөгүй. Та одоо эхнэр нь хിവэрэ би таныг эзэгтэй гэдвэн шүү дээ. Та ойлголоо доо. Тийх үү эзэгтэй? Тэгвэл бидний гэрлэлтийг хурдан цуцлуулад өг. Битгий хоримлуулах гэдвэ. Та яагаад ойлгохгүй байгаа юм бэ? Захирал ганцхан тантай л гэрлэхийг хүсдэг. Таны төлөө л бүхнийг хийсэн штэ. Харин чи ойлгохгүй. Би тэрний төлөө салаа гэсэн юм. Маншихан. Өнөөдрөөс эхлээд ээж чинь минийх, нөхөр чинь минийх. Чи нэг мөхөргөлтийн ажилтан хിവэрэ. Харин би явахтын эзэгтэй боллоо. Чи буруутгах бол мөнгөний төлөө төрсөн хүүхдээ хайсан ихийгээл буруутгав. Харин би явахтын эзэгтэй боллоо. Ингээд миний охин миний дэргэд иргээд ирлээ. Иш ашгүй нэг чамтай гэрлэх боллоо шүү дээ. Би үнэхээр баяртай байна. Тийм үү? Тэгвэл сайн баярлалаа даа. Дараа нь баярлах боломж гарахгүй байх. Иш наадах чинь юу гэсэн үг юм бэ? Эрхэм зочдоо, хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Хизээч мартагдашгүй хорим одоо эхлэх гэж байна. Би өөрийнхөө хоримыг далимдуулаад 2 мэдээ дуулгах гэж энд ирсэн юм. Нэгдүгээрт өчигдөр гарсан гал төмрийн хэргийн тухай. Алуурчанд хууль үйлчлүүлэх гэж. Хотын захад хаягдсан балгас байгаа. Барьцааны хүний хүнд ч мэдгэлгүй тийш аваачаад үгүй хийчихээрэй. Эзэгтэй чам цай ханддаг. Яагаад ийм хариг сандж байгаа юм? Би тэгэд юм имчилж. Би хүссэндээ хүрэхээрээ чамд би явахтын тал хөрөнгийг өгнө. Би биш шүү. Энэ бичлэг хоромч. Би биш. Либо чамаа хэлсэнтэй хүрэхгүй байх вэ гэж бодоод хожим сүрдүүлэх гэж бичлэг хийсэн байсан.
Харин чи машинаар нь оролдож хурдны зам дээр өгүүлсэн шүү дээ. Бүх нотлох баримтыг цагдаад өгчихсөн. Чи шийтгүүлэхэл хүлээж бай. Ойлгосноо? Таныг өчигдөр балгаст гал тавьсан, осол гаргуулсан гэх мэдээ ирсэн. Эдэнтэй хамт явна уу? Аваад яв. Ээжээ, би биш шүү. Би биш. Би таныг гимтэхгүй. Тэр бичлэг хуурамч. Авраарай. Худа манай Линли юу гэж тийм юм хийхвдээ буруу ойлголцол гарсан байхаа. Хоёр дахь мэдээг одоо дуулгах гэж байна. Энэ Вэйша миний Вэй явахтай ямар ч холбоогүй баталгаа. Өнөөдөр би захирлын суудлуулан өв хөрөнгийг тэдэнд буцааж өгөх болно. Гүч яда. Юу яриад байгаа юм бэ? Худлаа биш шүү. Энэ их үр тогтоох шинжилгээ. Өнөөдрөөс би Вэй явахтай ямар ч хамааралгүй. Миний ихнэр бид хоёрын хэрэгт та нар оролцох эрхгүй. Чи тэр Ваншиханы төлөө ингэж байна уу? Тийм ээ. Тэрний төлөө хийж байна. Би таны хүү биш. Тийм болохоор цаашдаа миний ихнэрээр битгий оролдоор ойлгов уу? Гуйж байна. Хүүхний төлөө Вэй авахтыг хай нэгнэ. Чи угаасаа миний хүү биш. Надад чам шиг тэрслэх хүүхд хэрэггүй. Вэйша Вэй охтын хүн биш юм уу? Ашгүй дээ. Бид хоёр хамтдаа байж болох нь. Ваншиха. Чи л намайг хорлцглаа. Алдандаа чамаг. Шихан. Хэрэгэ нэмүүлэгч нь эндэ. Манай Линлинийг тавьж миний төрсөн охин яалаа гэж намайг алах юм бэ? Хэл мэгтчихлээ. Аава. Линли миний төрсөн охин шүү дээ. Таны төрсөн ач манай Вэй авахтын ганц үр удам шүү дээ. Аава тэрнийг авралда шоронд орчих юм бол хамаг амьдрал нь сүрэн шүү дээ. Авраач дээ. Чи хүү орлуулж авчираагүй бол би төрсөн ач улсын хаан угааг нь мэдэхгүй ингээд сууж байхгүй байх байла. Чи ямар нүрээрээ уйлав? Аава. Тэр чинь хууль бус хүүхэд. Тэрэнд хөрөнгө өвлөх хэрэг байхгүй. Линли Вэй авахтын чихэн цусан төрөн шүү дээ аава. Тэрийг аварчхал та би гуйж байна штэ. Компанид өчнөн асуудал ундарчхад байхад хүн аварч байх цаг хаана вэ? Энэ боломжийг хүмүүс ашиглах гэвэл бүрч хэцүү юм болно. Тэрийг бүгдийг тунгааж ойлгохтол нь тэнд суулгаж бай. Иша, Линли ээжийнхэн төрсөн охин. Чи битгий цагдаад нотлох баримт өгчгөлдөө. Вэй авахтын үр удам тасрын шүү дээ. Тэр өдөр галаас таныг аварсан хүн Шихан байсан. Линлийн харин таныг алах гэсэн хүн. Тэр Шиханы аавыг ч бас шатнаас түлхэж байсан. Либог алсан хүн шүү дээ. Энэ бүхэн үл ойлголцол. Линли намайг төрсөн ээж нь гэж мэдсэн бол ийм юм хизээч хийхгүй штэ. Байдал яагаад эндээ тулсныг та мэдэхгүй байгаа юм уу? Та анханасаа хайснаас л болсон юм. Би чамайг 25 жил өсгсөн. Хүн тижээвэл толгой цустна гэдэг эндэ. Вэй авахтанд чамайг тижээс ачи чинь ингэж хариулж байгаа мó. Санаа зовлтгүй. Би Вэй группийг өөр олон компанитай хамтын гэрээтэй болгосон. Вэй групп ойрын 50 жил дэллав хөл дээрээ бацсагсан. Та Вэйша намайг Вэй групптэй холбоогүй болсныг удахгүй мэдэх болно. Гэхдээ алуурчныг суллах тал дээр болох хизээч үгүй шүү. Би чадахгүй. Вэйша, чи юм сэтгэлгүй загинсныхаа хариуг хүртэндэ. Ихчээ. Уучлаарай. Санаата тэгээгүй шүү. Тайлчих би цэвэрлээд өгчээ. Ман туслахаа таны цээжин дээр яагаад юм тэмдэг байгаа юм бэ? Телевизийн салбарын ахгуул Шангуан авахтыг л юм тэмдэгтэй байдаг. Чи буруу сонссон байхаа. Энэ тэмдэг бишээ. Би Шангуан авахтыг мэдэхгүй. Зогс. Чи ямарч вэ? Би нэг юм зохицуулаад хай. За. Үрээдэр. Ихчээ, би асуудалд орчих шиг боллоо. Юун тэмдэг яриад байсан? Би ангийнхнаасаа сонссон юм л да. Янжины 500 жилийн түүхтэй гэр бүл байдаг гэсэн өрхийн тэргүүний Шангуан гэдэг цээжин дээр од сарны тэмдэгтэй бизнес нь дэлхийд даяар салбартай бүх юмний эзэн шахав. Гэхдээ ван туслах үнэхээр тэдний хүн бол яагаад хүргэн ахын туслах хийж байгаа юм бол? Ямар учиртай юм бол? Хэл. Чи яг хин юм? Хэл.
Чи яг хин юм? Шаваагийн зөвөө. Миний жинхэнэ нэр Шангуун чи. Янжинд байдаг Шангуун овогтын залуу эзэн. Би нах зэгчтэй алдсан хүүг нь олж өгөх гэж ирсэн юм. Тэр хүүхэд нь чи. Би юу? Тийм ээ. Чи. Манай нах зэгч Тан овогтын ууган хүүтэй гэрлээд Тан овогтын 2 дахь эзэгтэй болсон юм. Гэхдээ Тан овогтын гол хүн нь хинээс нь хамгийн түрүүнд ууган аж ахуй төрнө. Тэр нь Тан овогтыг залгамжлана гэж тушаасан. 25 жилийн өмнө. Төрчлөө. Залуу эзэгтэйгээс муур төрлөө штэ. Чөтгөр юм биш үү? Би мангас үшээ та нар миний хүүхдийг яаж хва? Хүүхдээ минь буцаагаад өг. Миний хүүхэд. Шал инээдтэй юм хүн юу гэж муур төрүүлэх юм? Харин тийм ээ, хүний хүүхэд юу гэж гинэт муур болно гэж өөр хүн л орлуулчихсан байх. Маргааш нь Тан овгийн баг бэрхүү төрүүлсэн гэсэн шууд л өв залгамжлагч болсон. Тэгж дууссан юм байна. Арай баг бэр баг хүү хоёр нь тэгсэн биш байгаа. Хүүхдээ өв залгамжлагч болгох гээд. Намайг тавил та. Би мангас биш. Миний хүүхдийг хүн алчсан. Миний хүүхдийг эргүүлээд өг. Миний хүүхдийг буцаагаад өг. Миний хүүхэд. Өнөөдрөөс эхлээд өдөрт 2 удаа ийм хэмжээгээр хийж угаарай. Тэгвэл энэ хүн жигнэсээ галзуурчих штэ. Бид мөнгө авна штэ. Хамаагүй битгээр болгоомжгүй ярьж өж гэр бүлийнхнийг алдав. Тэр үед ах нах зэгчийг аврах гэж угаад автын өслөөр өөдүүлчихсэн. Манай аав гадаадд байсан юм. Тэр тухай сонсоод шууд эргэж ирсэн ч нах зэгч галзуугийн эмнэлэгт хэвчихсэн байсан. Бид таныг их олон жил хайсан. Би байж болох хүн бүртэй холбогдсон. Та миний уулзсан 12 дахь хүн. Би саяхан л таныг мөн гэж баттай мэдсэн юм. Саяхан л мэдсэн. Намайг хайж байгаа хүн чинь гэж яг яаж мэдж байгаа юм? Таныг авч явсан асрагчийн зүйлгсэн зүйл дээр энэ л хамгийн том баталгаа байсан юм. Энэ. Би энэ зүйлтийг багасаа зүүдэг байсан. Чи яаж олсон юм? Либоныг хогийн савнд хайж байхад нь би харчихсан юм аа. Вэ өвгөн таныг төрсөн ачаа биш гэдгийг анханасаа мэдж байсан. Өөрөө 51% хувьцаа эзэмшдэг хизээч танд компани өгөхгүй штэ. Яаж ч хичээсэн тэрний хувьд та хүний хүн хэвээрээ үлдэнэ. Таныг морь нохоо шиг зүтгүүлж угаад жинхэнэ ач минь линлиндээ бүх юм өгнө. Та ширхэгч хувьцаа эзэмшилгүйгээр гарах хоосон тэднийхээс хөөгдөд гарна шүү дээ. Ширхэгч хувьцаа авахгүй. Тэр эмэгтэй гайгүй юу? Тим имлэгт олон жил байхаар эрүүл хүнч галзуурна шүү дээ. Нөхрөө алдсан, хүүгээ алдсан шаналлаач мартах чадахгүй. Сэтгц нь алерт муудчихсан. Бас уржиг дээр өөрний дутагдaltaй гэсэн онш гарсан. Юу гинэ? Бөөр шилжүүлэн суулгахаас өөр эмчилгээ байхгүй гэсэн. Тан овгийн нэг ч хүний стараагүй. Аав дэлхийгээр нэг хайгадч тохирох донор олж чадаагүй. Өвөөгийн энэ насны ганц харамсал нь ач хүүгээ харж чадахгүй нь гэдэг юм. Өвөө ганц л харамсалтай. Шихан. Би янжи явлаа. Би хамт явъя. Надад чи байгаа нь яамай та. Хоёулаа дахиж салахгүй. Ойлголоо. Гэхдээ би явхаас өмнө нэг юм шийдэх ёстой. Шиха. Миний охиныг зүгээр орхиог унгаараа амсах ёстой. Хайртай хүний алдахын зовлон вэ шанчус амсаг. Намайг яаж хуурчаад вэ? Таныг минь линлиний төлөө жинхнээсээ хүн алах хүн гэж сансангүй. Тэр миний төрсөн охин. Их хүн төрсөн охиныхоо төлөө юу эсэх хийх болдгийг чи яаж мэдхий? Вэ шам би чамайг зүгээр арахгүй дээ. Та хоёрыг хизээч өршөхгүй ш. Би хизээч гараад ирж магадгүй болохоор нэг нүдэ нээлттэй унтаж байгаарай. Би та нарыг амар тайван амьдруулахгүй дээ. Харж л байгаарай. Та охиноо тэгтлээ хайрлах байсан юм бол анхнаасаа яах гэж хайсан юм? Өлсөд өгчихгүй, хөлдөөд өгчихгүй, хүний наманд явчихгүй, хөл гараа хуглаад гудамд хаягдахгүй гэж айгаагүй юу? Амьдрахгүй байх вэ гэж айгаагүй гэж юу? Би хүссэндээ хайсан юм уу? Вэ явагт охин биш, хүүг илүүд үзэж байсан юм. Хойд бас хүүч гарч ирж эхэлсэн. Хүүл аваачихгүй бол бид тэднийхээс хөөгдөх байсан юм. Арай гэж олцсон вэ эзэгтэй болох боломжоо яалаа гэж алдах юм. Эцэст
Та өөртөө л хайртай байсан юм байна. Чи хэн болоод намайг буруутгаад байгаа юм? Хин чи? Тэр зүйлд минийх гээд байхад та надад итгээгүй. Энэ миний ус. Энийг өөрийнхтөө харьцуулаад шинжилгээ хийлгээрэй. Хариу нь гараад ирэхээр миний талаар үннийг мэдэх бах. Юу гэсэн үг юм? Та тэр үед мэднэ. Та явда. Min Lin-ийн гэмт хэрхэж хуулийн хариуцлага хүлээсэн. Харин танд өөр хэн нэгний ээж байх эрх байхгүй. Чи Аваад яв. Хотод дахиж битгий ойртуул. Мэдлээ. Чи Вэй явахтын төрсөн өх юм уу? Тийм болохоор л намайг Вэй явахтын хүүгээд салсан юм. Би чамайг миний төрсөн ах гэж бодсон. Тэгвэл чи надад хайртай тийм үү? Тэр зөвлөлд минийх гээд байхад та надад итгээгүй. Тийм биз дээ. Энэ миний ус. Энийг өөрийнхтөө харьцуулаад шинжилгээ хийлгээрэй. Хариу нь гараад ирэхээр та миний талаар үннийг мэднэ. яалаа гэж те. Яалаа гэж тэр зүйлийн линих шүт. Эцэгтэй хаж зүйлт дээрх жинхэнэ бичээсийг илрүүллээ. Ямар ханз байна? Шихан гэж байна. Шинжилгээний хариу гарсан. Ямар хариу гарав? Төрсөн их охин байх магадлал 99.99% гэж гарсан байна. Өчнөн олон жил хайчхад өмнө минь гараад ирсэн байхад ч би таньсангүй. Би энэ гараараа юу хийчих вэ? Би тэрийг зодсон. Гар хуруунд нь зүү шигтгсэн. Бас төрсөн охиноо өөрийн гараар хутгалж алах шахсан шүү дээ. Би юу хийчих вэ? Шиха. Ээж нь сая баттай болгочихлоо. Чи миний төрсөн охин юм байна. Ээж нь буруу юмд хууртаж явж чамайг их олон удаа гомдоосон. Чи ээжийг уучлах чадах уу? Аав, өвлийн хөднөр эмнэлгийн хонглоос олсон гэсэн. Би тэр үед даарсандаа уйлж чадахгүй байсан. Эмч нар хүртэл намайг амьдрахгүй хөөхөд гэж хэлсэн. Гэхдээ аав ууж өгөлгүй, эмчээс авраад өггөж гуйсаар байгаад авруулж байсан. Тэр үед харин та Вэй явахтын эзэгтэй болсондоо баярлаж байсан байлгүй. Тэр үедээ намайг яаж байгаа болоо гэж бодсон уу? Ээжийг уучлаарай. Үнэхээр арга байгаагүй юм. Чамайг салахгүй бол Вэй явахтын хөрөнгө хууль бус хүүхдэд өгөх гэж байсан юм. Тэгсэн бол Та л амьдралгүй болох гээд байсан. Надаас олж эзэгтэй болох боломжоо алдахыг хүсээгүй үсттэй. ээж нь чамд хайртай штэ. Чамд Вэй явахтын хөрөнгийг өгөхийг хүссэн юм. Min Lin-ийн хандаж байснаас чинь харвал хайртай л юм байна лээ. Гэхдээ энэ хайр чинь ашиг сонирхолтой чинь зөрчилдөхөд та хаяа штэ. Миний аавыг Ван Тао гэдэг байсан. Надад ээж байхгүй. Би Вэй явахтын хөрөнгийг огтхон ч авмааргүй байна. Цаашдаа надад битгий гай болоорой. Шихан. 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 Ээж нь буруутай. Ээжийнх нь буруу. Чи намайг төрсөн ихийг өршөөдгөө хатуу сэтгэлтэй гэж бодож байна уу? Би чиний мэдрэснийг мэдрээгүй болохоор чамайг шүүмжлэх хэрэггүй. Зүрх сэтгэлээр дагсан чинь дээр байхаа гэж бодож байна. Чамд баярлалаа. Сэтгэлийн бэлтгэлтэй байгаарай. Эцэгтэй олон жил сэтгцийн өвчтэй байсан. Муу байгаа шүү. Би хамт байна.
Ээж. Би оройтчихлаа. 25 жилийн өмнө Шангуанчин надаас нэг алхам төрүүлээд хүү төрүүлчих шахсан юм. Тан овгтын бүх хөрөг тэрнийг болох шахаж үлээ. Азар би төрүүлж хөдөлж хүүхдийн муураар орлуулж Шангуанчиныг мангас гэж итгүүлээд галзууг эмнэлэгт хэвтүүлсэн. Одоо танхэм би хүүтэйгээ явааж намдэрч байна. Энэ байр биднийх. Өнөө өглөө онгоцноос бус хар усан үзэн байгаа. Залуу эзэн чин дуртай аваачж өг. Уучлаарай залуу эзэнтэй. Чи чи сохор юм уу? Хурдан цэвэрлээч. Хурдлаач. Юу болов? Хүн чамайг дээрлэхээ юу? Ээжээ. Шангуанчин нагцэгчийн хүүг олцгож. Юу гэнэ? Тэр зулбсхийг боогоод алчхаагүй лөө. Халаагүй байна. Тэрийг Вэя угт аваад 25 жил Вэя угтын залуу эзэн болж амьдарч түрүү сард бүр дэлхийн хамгийн оюунлаг 10 бизнесменийн нэгээр шалгарсан байна. Таны хүүгээс дорд хүн хорвоод алга байна штэ ээжээ. Тийм бэ? Тэр эргэж ирлээгээд яахав дээ? Вэя угнч, тан овгтч. Тэрийг тоохгүй. Ээжээ, тэр эргээд ирвэл бидний байр суурийг булаана гэ үстэ. Компани одоо Хойд Америктэй хамтрах гэж байна. Энэ миний авсан хамгийн том төсөлчтэй. Тэдний Вэя угт Хойд Америкт салбартай гэсэн. Тэр нь бидний гიშгэж хайж олонний өмнө шившгэлэхгүй байгаа да. Чи ээч чинь байхад юунда бэмбэгнээд байгаа юм. Шангуанчи 25 жилийн өмнө надад ялагдсан. 25 жилийн дараа ч надтай тэрсэлдэж зүрхэлгүй. Би Шангуанчи өгөж байгаа гэж дуулсан. Оршуулганд нь ирсэн ч юм бэлүү? Тан овгийн бүх хүмүүс Шангуанчи мангас төрүүлснийг мэддэг. Тэр эргэж ирлээч тан овгийнхан юу гэж мангаст ирэх мэдлэг өгдөг юм? Тан овгтын бизнес үргэлж чи бид хоёрыг байх болно. Тан овгтын бизнесийг үргэлж гартаа атгана. Өвчтөн бөөрийн дутагдлуулсан тохирох донор олдохгүй бол цаг нь дуусч байгаа. Төрсөн хүн бөөрөө өгвөл яах вэ? Үнэн үү? Чи өгнө гэж юу? Арга байгаа бол ашиглах хэрэгтэй. Тийм биз. Төрсөн хүн байлаач таарахгүй тохиолдол бас байдаг юм аа. Хурдан шинжилээд мэдээдэх. Эмчээ, минийх бас тохирох нь үзээрэй. Чихэн, чи болохгүй. Чи хэлсэн дээ. Арга байвал ашиглах хэрэгтэй гэж. Чихэн. Ээжтэйгээ арай гэж уулзчихад хамт байх боломж байвал ашиглах хэрэгтэй штэ. Тийм биз дээ. Эзэгтэй. Шангуан овгтийнх нь танд үргэлж талархаж явна. Ээжээ, та эдгэрнэ. Ээжээ, тэр залуу игчд бөөрөө өгөх гэж ирсэн байна. Игч өгөхгүй ч үж магадгүй нэ. Бөөрөө өгч амьдруулнаа. Мөн гордва. Тэрэндээ тулсан бол тэр хоёрыг хагалгааны ширээн дээр нь өхүүлч хийлдэ. Битгий холхоод байл да, зүгээр тайван суу. Уучлаарай. Зүгээрөө. Энэ ямар хачин сувлагч вэ? Ахлах сувлагчаас нь асууя. Яасан юм бол? Донор хүлээн авч хоёрын амин үзүүлдэг шалга. Нойр суулагч хийсэн үү? Хийж гисэн хагалгааг эхлэж болно. Шангуан овгтоор оролдож өгөх чинь дутаа юу?
энэ ч хор байна штэ. Жаахныг хийхэд л алах аюултай. Хэл хин чамаар юм хийлгсэн. Тан овогтон. Тан овогтон. Тэдэнтэй уулзраа олж амжааг өтөл сайн дураараа хүрээд иржээ. Тийм бол биднийг бүдүүлэг аашааллаа гэж битгий зэмлээрэ. Ойлгов уу? Юу болж байна? Санаа зовлтгүй хатагта Шангуанчин Вэйша хоёр хоёулаа өгчихсөн. Хараавэц. Вэйшан ам ороод эргээд ирсэн ч тан овогтынд орч чадсангүй шүү дээ. Тан овогтыг хитэн тэр бомын хөрөнгө зөвхөн бид хоёрыг боллоо. Ээжээ, та ястаа мундаг юм аа. Би хийгээсний чи хийчихсэн. Намайг зүгээр орчихвол да тийхөө. Тийхөө. Чи сая 2 хүн алах шахчихаа зүгээр орхичих гинэ. Ямар ичидгүй юм бэ? Намайг уучлаа л да. Манай гэрт хөгшин хүн нэл хүүхэд байгаа. Би мөнгө олох гэж л ингэсэн юм. Гэр бүлгүй хэн байсан юм? Бүгд гэр бүлтэй. Энэ эмэгтэй хүүгээ 25 жил хүлээсэн байж чиний гарт өгөх шахлаа. Шангуан овогтоор оролцсон хүн сайнаа үздэггүй юм шүү. Шангуанчин Вэйша хоёр хоёулаа өгчихсөн. Компани өв залгамжлахад ч саад болох хүн одоо байхгүй. Одоо өөрийнхөө ихтгэлтэй ажил ээж нарын даана. Хүмүүсээ өнөөдрийн хурлыг зарласан шалтгаанаа хэлье. Хойд Америкт хийх төслийг компани захирлын хуваар Лин GmbH хариуцж байна. Заавал амжилттай хэрэгжүүлэх болно. Амжилттай хэрэгжүүлнэ. Төр хүлээ. Та нар хин бэ? Яах гэж энийг авчирч байгаа? Над хаваад эндээс гарцгаа. Танаа тан овогтод өгсөн юм а буцааж явах шалтгаан алга. Чи яагаад амьдгаа? Тэр их ч самдгүй. Тэр үхээгүй байна штэ ээжээ. Миний хүү амьд эргээд ирлээ. Би ч үхээгүй. Урам чи хугарв уу? Тэр үед муур төрүүлсэн биш юм уу? Хүнээс өгөж муур төрхөвдөө. Би тэр үе ч гэсэн итгэж өгөхгүй байсан юм. Одоо энэ залуу эргэж ирж байгаа нь амьдралаа булаалгасандаа өшөөгөө авах гэж л байгаа байх та. Харж байна уу? Тийм л юм болно. Аматат. Юу ярьцгаагаад байгаа юм? Шангуанчи. Тэр үед муур төрүүлсэн гэдгийг чинь төрөх тасхийн бүхэн харсан. Гэтэл чи гатны хүү авчираад хүүгээ гэж байдаг. Миний хүү тан овогтын бизнесийг өвсөнд чи атаархаад ингэж байна уу? Зориуд асуудал үүсгэж байх шивдэ. Тийм үстэй хурдан хэл. Би 500 жилийн түүхтэй алдартай гэр бүл төрсөн. Харин чи Янжины шалахгүй айлын охин. Тан овогтын залуу эзэн бид хоёр анхны хайртууд байсан бол чи харин тан овогтын баг хүүг мансууруулж байгаад хамт унтаж хүчээр гэрэлсэн бидтэй. Миний хүү чамд алуулах шахсан ч амьдарч 25 нас хүрч бүр дэлхийн хамгийн оюунлаг удирдагчдын нэг болсон байна. Харин чиний хүү 25 жил чиний ард нуугдаж амьдарсан. Чи ил байхгүй бол амьдрах чадваргүй арчаагүй хүн болж харин одоо хин нь гайхахаар байна да. Мөс сэтгэл мэдрэлгийн өвчтөе өлөгч минь болж үз. Чи аль эрт тэднийхээс хөөгдчихсэн. Чи энд ирэх эрхчгүй. Эндээс зайлж үз. Танах уу та хоёр зайлвал таарна. Хүн алхахыг завдчихад 25 жил тансаг амьдрал тарвалзаж амьдарсан чамд булаалгасан бүхнээ буцааж авах гэж ирсэн юм. Ойлгов уу? Хүн чи бас юу өлөгч юм бэ? Намайг цогтөг чи юу? Тэр зөв хэллээ. Чиний өнгөрчдөө хүсдэг цаг дууссан. Ойлгов уу? Чиний өнгөрчдөө хүсдэг цаг дууссан. Ээжээ. Чи миний ээжийг цохно гинэ. Үзэлцэндээ чамтай. Намайг цогцлоо штэ. Ээжээ, намайг цогцлоо. Ямар цөстэй нөхөд вэ? Та нар бүр гэр бүлээрээ галзуурчхаж хамгаалагч. Танаа тан компани хүрээгээ тэлнэ гэлөө. Хойд Америкийн салбар мөрөөдөж байна уу? Вэйшан би Хойд Америкт салбараа нээсэн анхны хятад хүн. Би байгаа цагтаа энэ тан овогтынхныг Хойд Америкаас сохор зоосч олох хориг болох болно. Бас энэ тан группийг ч би булааж авах болно. Энэ Лин GmbH-нээр удирдуулсан цагт компани хэр хол явах юм? Хэлээд өгөл дөө.
Гүн эн чинь нөгөө дэлхийн хамгийн залуу оюунлаг бизнесмен Вэй Ишан юм байна штэ. Саяхан энэ залуу Вэй группт хэдэн 10 тэрбумын гэрээ байгуулж өгсөн гэсэн. Тэр төслийнх нь ачаар Вэй овогт ойрын 50 жилдээ жагсаалтаас буухгүй гэсэн шүү. Тан овогт яаж тэрнийг давж чадах вэ? Тийм байж. Хан овогт чи ингээд сүйрчтэй. Хамгаалагч ягаад ирэхгүй байна? Эднийг гаргаж, эднийг хөөгд гарга. Хүмүүсээ ийм новш компани чи аваад явна гэж итгэсэн юм уу? Тан группийн гүйцэтгэх захирал байна. Та тан овогтын үр удам юм бол тавтай морилно. Тан группийн санхүүгийн албаны ахлах байна. Ууган ач та гэртээ тавтай морил. Тан группийн технологийн албаны дарга байна. Ууган ач та гэртээ тавтай морил. Тан группийн мэдээллийн албаны дарга байна. Ууган ач та гэртээ тавтай морилно. Тан группийн төслийн албаны дарга байна. Ууган ач та гэртээ тавтай морилно. Ама татцгаа. Миний хүү захирлын өөрөө сонгосон залгамжлагч шүү. Энэ залуу гарч ирэнгүүт хүүгийн минь суудлыг булааж өгнө гинэ. Битгий горд. Эзэгтэй, энэ хүн тэнцэхгүй та мэддэг юм биш. Та хоёр компаниг удирдсанаас хойш өдөр бүр алдагдaltaй ажиллаж байгаа. Хөвцөө эзэмшигчид бид та нартай ажиллаж чадахгүй. Биднийг чиглүүлээд аваад явах юм чадaltaй хүн ирж байна. Тэгээд ч тан овогтын жинхэнэ ууган ачгүй. Хэнийг сонгохоо бид өөрсдөө мэдэлгүй яах вэ? Бид мэдж байна. Ойлгов. Манайх хамгийн том хувьцаа эзэмшигч шүү. Эсэргүүцэж байна. Эдний хувьцаа нийлээд талаас хитэрсэн байгаа. Чиний зөвшөөрөл хэрэггүй. Шийдвэр автоматар гарчхаад байна. Та нар ямар тус мэддэггүй юм бэ? Хин та нарыг анх тушаал дэвшүүллээ. Яаж та нар өдий зэрэгт хүрлээ? Нөхөр минь байхгүй болохоор бэлэвсэн намайг дээрлэхэж байгаа юм биз дээ? Намайг дээрлэхэж байна. Живэ. Өвөөгийнхөө хамгийн хайртай ганц ач хүн байсан юм штэ. Хадмаавын сүнс тэнгэрээс та нарыг харж байгаа да. Тэр хүн юу гэж бодох бол? Ээж хүү хоёр өрөө төлөх гээд өөрсдөө ирж дээ гэж бодох үз. Чи яах гэж байна? Бид хоёрыг алах гээ үздэй. Алхаа. Албал дэндүү нэгүүлсэнгүү болчихно. Чиний хэргийн нотлох баримтыг цагдаад өгчихсөн. Удахгүй цагдаа ирээд барих байх. Тэрнээс нүртээд ээжд минь мэдрүүлсэн өвдөлт шаналлыг чамд 100 нуглаад өгчихье. Хэрэггүй. Намайг тавьчихлаа би галзуу биш ээ. Галзан хүн байх хэцүү байгааз. Гэхдээ одоо чиний мэдэрч байгаа өвдөлт миний мэдэрсний хажууд хаана ч хүрэхгүй. Муу хортмоо. Намайг заваасан хүн чи. Ээж, миний ээжд битгий үр. Энэ хэрэг чамд огт хамаагүй. Вэй Ишан би гэмгүй хүнээр оролддоггүй. Чи үнэхээр ээжигээ авармаар байгаа бол энэ твтүүлж твчих зовлонгонд твчүүлээд. Тэгмээр байна уу? Би мэдэхгүй байна. Би залуу хүн штэ. Энд хоригдож чадахгүй. Ээж, би таныг авармааргүй байгаа юм биш шүү. Залуу хүн араа бат. Чи юу намайг аврал да. Ээж нь чиний төлөө бүхнийг хийсэн. Эргээд ирэлдээ. Харта. Бүхнийг зориулж өсгсөн хүүчин зогтчихлаа. Танхо. Энэ чиний амсах хамгийн том шийтгэл. Яагаад чи сүрхий загнаад байгаа юм? Яагаад чи юм бүхэнд илүү байдгийм? Чи надаас түрүүлж хүүхэд гаргасан. Би хүлээн зөвшөөрөхгүй. Ээжээ бүгдээрээ явах уу? Намайг тавь ээжтэй. Ишан. Чи ээжүүд адилхан гэсэндээ. Гэхдээ чи бид хоёр ээж яагаад ийм өөр юм болоо? Манай ээж эд баялагын төлөө намайг хайсан бол чиний ээж 25 жил өнгөрсөн ч чамайг сэтгэлдээ тээсээр хүлээсээр байсан. Эцэст нь чи ирж ээжигээ аварч чадлаа шүү дээ. Чиний хэлснээр бүх юм дууссан. Одоо миний ээж чиний ээж боллоо. Чамтай учирсны ачаар хагарсан байсан бидний ертөнц бүтэн боллоо шүү дээ.